За Chad, what's good? What's up, what's up? Одоо ингэ дөрвүүлээ. Дөрвүүлээ гэсэн байна. За дууг нь хараа. Ой аймар харагдчихдаг тэ нараа. Өмнө чинь Woo, damn. Аймар харагдаж штэ. Cha, we back, boys. Ингээд hang out хийгээ явж юм шиг. Машин. Гэхдээ хамгийн fun part нь сонио ингээд машин дотор явж байхад ирээнүүд гоё явдаг те. Чи дууг нь хаагаач тэ. За за Stream үзээ. Stream ээ үзээ явааш. Үзээ суухаар. Өнөөдөр хэдүүлээ. Живүү байна, Түмээ байна, Гитэ байна, Лосол байна. Бид дөрөв өнөөдөр бүр ингээд Улаанбаатар хотыг үүрийн дараагаар шийдсэн байгаа. Тэгээ гоё гоё газруудаар явна. Тэгээ хамгийн гол нь хэдүүлээ Ундармаа эгчтэй уулзсан чаа. Ундармаа эгчтэй уулзсан. Ундармаа эгч дээр очино бүр. Тэгээ хэдүүлээ юу болох нь санатай харцгаа. Stream жоохон оройтчихсан. Мэдээж техникүүдээ жоохон check лээд Лосол хосорч ирээд байх юм. За, sorry, sorry. Үнэхээр. Лосол хосорч ирсэн юм. За, одоо хэдүүлээ эхнийхээ газар руу явнаа. Тэгээд та хэд одоо Лосолтой stream хийнэ гэдэг Лосолтой гшээж. Ундармаа эгчтэй stream хийнэ. Тэгээ сэтгэл ямар байна та? Damn. Ярилцлага болоо шүү дээ. Интервью болоо ш. Тэгэл одоо жоохныхоо одоо хатантайгаа уулзах гэж байна да. Домог эгчтэйгээ уулзах гэж байна да. Trainer чиг оройтой хадгалаад байгаа. Өнөөдөр бас бараг 8 Honey roasted. 10 цагийн stream хийх юм уу те бараг 9 цаг чинь. Mixed. Ухаантай болоорой. За, ер нь бол манай нэвтрүүлгийн ирээдүйн надад юу ус бол Тэгээд хөөе. шинэ оролцогч нэмэгдэж байгаа. Хэмхлээ хайчдээ шүү хөөе. Тэр нэг Big Nuts. нэг хазаад хайчдаг. Тиймэрхүү юмнуудтай байлаа шүү. Нэг хазаад хайчдаг. Тэ. Тэр Big Nuts уралдаан явуулсан байлаа шаад. Уралдаан дээр та Facebook дээр Big Nuts хайх юм бол мэдээллүүд нь гарч ирнэ. Giveaway явуулж илээ. Тэгээ та нөө Big Nuts худалдаж авсан баримт маримтаа үзүүлээд giveaway-д нь оролцсон. Тийм байсан шүү заяа. Энэ бол сэтгэл нь хайх юм байна. Өөр чамд өөр хэнийг хүндлэмээр санагдаж. Майкл Джексон байна. За, өөр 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 эрэгтэй хүндлэмээр ямар надад хүмүүс юм? ч өөр тийм байх дээ. Монгол эрэгтэй хүндлэмээр байна уу? За, байна шүү дээ. За. Монголд бол Гэхдээ юу гэсэн юм бэ? Зөндөө бүгдээр л сайхан хүндлээ шүү дээ. Бүгдээрээ сайхан хүмүүс. Хоёр яг нэр зохиодоо. Хоёр хүндлэмээр байгаа хүн хэлж. Магнаа. Гинэ. Батмагнаа. За. Арслан. Арслан Батмагнаа. Аа за. Хоёр дахь нь Батүлзий за. Батүлзий ээж ямар? За. Аа яа. Богч. Хоёр бүгд. Bro! Тэг л агнах га. Тэгэхээр аймар хүндлэмээр. Өнөөдрийн stream За, гоё шүү. ирж байгаа юмнууд аймар уустай. Fuck this зүгээр chat энэ хараа. Одоо өнөөдрийн stream зүгээр юу болох ч энэ хараа. Oh my god. Орой. Орой. Бид нар ингээ одоо ингээ халаагаа байж байгаа. Энэ зүгээр ингээ бидний юм гээд бод та. Crazy. Crazy chat. Дайс. Ундармаа эгч чинь бодлын хулгайч тавлаа. Wow. Тэглөө. Бодлын хулгайч чи юу вэ? Солиороод байгаа юм чи. Яадаг? Чи одоо нөгөө анхаа хэн бэлээ? Нөгөө хин яагаад тэ нөгөө нэг жавхлан тоглодог штэ. Үгүй Алс суугаа. What? Юу вэ? Бодлын хулгайч нөгөө өрөнд орчдөг юм уу дээ. Банкны дүртэй. Гөө гөө. Ямар кинод? Дүү нь өвчтөн штэ. Үгүй. Чи ер нь мэддэг юм уу? Үгүй бол мэдээд байна. Та нэг кино үзчихээгүй юм шиг. Үгүй нөгөө хэн Мэдгүй байх тоглосон те. нөгөө амраах тоглосон хүмүүс. Тэгээ нөгөө нэг лаа асгаад идэх хүмүүс дээ. Гөө гөө биш. Амраа дуучин амраа тоглолт штэ. Аа. Лесли. Аа би бодлоо болгож мэдэхгүй байлаа. Аа за. Яах юм бэ? Аа, бид гурвыг моклоод байгаа юм биш. Боовгийн таксран тоглосон штэ. Аа за. Ямар ч тач single бүсгүүчүүд 1 2 3 4. Single бүсгүүчүүд гэдэг байгаа шүү. Хөөх. Ганц би бүсгүүчүүд 1 2 3 4. Өөр ч үлээ. Single lady-гийн аль нь хамгийн peak вэ? Тэгээ өнөөдөр гэхдээ 1 2 3 4. Нэг нь шүү дээ. Нэг. Ундармаа эгч хоёр нохойтой нэг мууртай гэлүү хоёр мууртай нэг нохойтой гэлүү. Би нохойнд тусдаа дургүй шүү дээ. Wow! What? Чи яахлаар дургүй. Чи энэ нэг чи энэ дэлхийд ганцаараа амьдардаг гэж бодоод байгаа өөрийгөө. Би. Чи яахлаар дургүй тий. Чи энэ ертөнцид ганцаараа амьдарна гэж бодоод тийм үү? Чи өөрөөсөө аймар ийм нэг юм биш үү? Ийм нөгөө нийгэм шиг хүн биш үү? Чи зайл. Чи миний яахлаар нийгэм шиг. Би нохой дургүй, миний хувийн юу гэсэн чи нэг дэлхийд амьдарч байгаа юм. Чи дэлхийд олон амьтантай амьдрах хэрэгтэй юм байгаа сте. Үгүй чи яагаад над руу чичлээд байгаа юм? Тэгэхгүй байд чи яахлаар амьтан үзэн Чи яагаад ядтай. нохойтой амьдардаг? Чи яахлаар нохойгүй амьдардаг. Чам нохой байхгүй шүү дээ. Угаасаа байхгүй, бид тэрийг чинь зүгээр тэжээж чадахгүй болохоор хайрлаж чаддаггүй. Тэгээ би бол дургүй. Чи яахлаар дургүй юм. Тэ айдаг болохоор дургүй байх юм уу? Oh my god, ээлэгтэй чад. Би нэг дотор цацаад. Наа чи алж шүү дээ. Цацаад үзэх үү? Юу яага? Тийм яах уу? Хүний юм шиг. Аа наач юу юм бэ? Юу юм? Айхаш. За тэгсээ дараа. Тэгсээ дараа. Тэгсээ дараа. Барахгүй шүү гэж. Агаа. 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 Алсад суугаач. Аа! Би дахиад цацсан шүү. Чи наа түмэг яаж би цацсан шүү. Түмэг цацсан. Түмэж яах. Түмэг яах вэ? Чи ямар цацсан юм бэ? Айгуу зөө. Айгуу. Тэр Гримикс рүү яаж цацсан гэж бодож нүүр нүдгүй. Дөрвөн хүн цацсан шүү дээ ингээд. Тэр. Йо. Яач? Оо за агаа. Үгүй та над руу цацчихаар нь би өөдөө чинь шидлээ. Яагаад? Хариутай бол бариутай. Чи юу гэдэг вэ? Үгүй би зүгээр л. Чи юу гэдэг вэ? Танд зэрэг бол. Ямар гоё зэрэг хэлж байгаа. Зэрэг хэлсэн зэвүүн цохилт. Аа. Нэг л хог тариа ичих юм аа. Ажилтай төрөлтийн нэг нь. Оо за. Нэгэндээ битээ саад болооч. Оо ёо ёо. Энэ чинь эд хөрөнгөчтэй бас. Оо ёо ёо. Угаалгын мөнгө зүнг гээл явж. Оо ёо ёо. Өшөө. Өшөө. Чи яхаа газраа хийдэг юм тэгээд. Надаа богинолж байгаа хогийн сахны шараш ингээ богинолж байж байгаа гарч байгаад Тий. Чи машинд өөрөө ярьснаа өөрөө машин бодоол байдаг юм. Одоо бүр ингэх юм уу? Цэвэрлэхгүй сууж байгаа. Чи тэгвэл би чамраа татаж цэвэрлэхгүй сууж байгаа. Хятад шиг уурласан чи. Дараа дэвсээ дэвсээ. Бор өнгийн нөгөө хятад баг байж штэ нэг. Бор өнгийн хятад баг бай. Үгүй нэг хятадаар орлоод байдаг нэг юм биш. Аа. Тавьсан. Аа тэр чи юу үсттэй тарган үсттэй. Тарган бавга гэдэг шүү. Одоо бүр ингэх юм уу? Цэвэрлэхгүй сууж байгаа. Чи тэгвэл би чамраа татаж цэвэрлэхгүй сууж байгаа. Тарган чи үсэл нэг ийм хэвдэн шүү дээ би. Энийг бавгаа л гэж. Сая лосолт дээр яг Бавга гэж. Хари хари. Бавга гэж. Хадгалсан байдаг шээс. Юм. Татлаа. Татлаа шүү дээ. Тэгээ хамт цэвэрлж штэ. За. Богинолол нийлч наа чи. Юу яа? Уут нь болслоо. Лослос уутаас утсан шүү дээ. Ой, түгээ шүү дээ. Ийшээ ийшээ ийшээ. Нааш ингээл авагдчих амар амархан. Ийшээ ийшээ ийшээ. Хоёр яах гээд байгаа юм бэ? Би одоо цацууснаа. Тэгээ түүх үү? Ядад хоёр түүч. Бас үнэн юм. Чи менежер юм уу бид? Би бол угаасаа юу гэж ганц мудуугийн хоёр Гэтэ бисаа сая гэж шүү дээ. Та бол яг нийгэмшсэн хүн байна. Тийм. Харин ингэж байгаа энэ Миний зөв буруу тий. тий. Одоо хүний үзэл бодлыг өөрт нь үлдээ гэж сураагүй хүмүүс байгаа байхгүй юу одоо энэ. Хувийн орон зай Хүний хувийн орон зайг харагдахгүй ч гэсэн ингэ байгаад байгаа байхгүй юу? Мус хоёртой шийдэх юм бацаанууд. Жоохон нийгэмшсэн хүн гэж энэ над чиг хүн нийлээ. Зарим оонод байж. Чам руу сонио ширхэхээр явчихжээ. Энэ Аа. Чам руу. А над руу ер нь чи та цацаг цацаг цацаг. Ой. Жоохон түгүү тэгээ наадах. За. Над руу чи жоохон унтчих. Би бол гэхдээ ёо энэ хүмүүс юм. Ер нь бол хамгийн хүн сурталтай өгөх байсан юм бол жолооны өмнөх юм байгаа шүү дээ. Йоо. Та чи бүр ямар ухаалаг юм яриад. Би нийгэмшсэн хүн чинь ийм байдаг байхгүй. Аа нэг Гоё ярих юм аа. Пайт хоёр юм ааш хоёр. Гоё ярьж штэ. Сая юу гэж Зөв. За юу гэж Зөв зөв юм ярьсан дээ. Нийгэм Тэр амар ухаанаас сонсогдоод байна. Яг л зөв. Их амархан байгаа зү хүний сэтгэлийг татах. Байна уу би. Оо сайн байна уу? Үү за. Сайн байна уу? За танай асар хаана вэ? Бид роботон зодоо хийх гээд ирлээ. За манай асар одоо тийчээ. А, за. Одоо манай хүүхдүүд яг тийм тоглолт хийж байна. Аа за. Тэгээд бид тоглолтон дээр очиж үзчихээ. За. Тэгээд цаашаа манай асар дээр очиж Оо үзье. за. За. Аа тэгээ асар дээр очингуутаа асраас цаашаа асар дээр ерөнхий мэдээллүүдээ авчаад хэдүүлээ манай сургууль дээр очиж үзээд Тэгээ. аа манай бүх мэргэжлүүдтэй нэг танилцаад өөрсдөө яг нэг өдрийн одоо нэг юм оюутан. Олж өгөөч гэж. Өө. Хичээл болсон аахгүй. Ах чи юу лээ мянган инженер лөө. Үгүй манайх шүтээс Аа, Сургуулиас гарах гэдэг чи. Юу хичээл вэ гэж. Харьяат иргэдэх технологийн коллеж гэсэн. Аа яг Япон загварын сургуулийг Монголд нутагшуулж байгаа гэсэн. Энэ Японд чинь Косын технологийн коллеж гэдэг одоо маш алдартай шүү дээ. А тэрийг бол тэрийг яг Монголд оруулж ирж байгаа, суурьшуулж байгаа гэсэн. Аа тэгээд одоо яг манай хүүхдүүд урлагийн тоглолтоо хийж байна. Яагаад гэвэл нөө Япон соёл чинь өөрөө урлаг урлагаар дамжуулж хүнийг ингэж төлөвшүүлдэг гэдэг утгаараа ер нь бол урлагийн үйл хийж байгаа. Супер. За манай асар болохоор энэ байгаа. Йоо, сайн байцгаана уу? Сайн байна уу? Оо, оо. Пүү, одоо ингээд энэ хүмүүсийн хийсэн мотоциклнууд уу? Энэ юу юм бэ? Энэ болохоор 1 2 дугаар курстэй Lego робот байгаа. Scratch дээр ингээд кодон блокоор одоо ингээд кодоо бичээд тэгээд Lego-гоор одоо гадах ингээд байгаль тэгээд робот өгдөөд байгаа. Зүгээр байршлаа мэдээд одоо байгаа мэдрээд тэгээд түлхээ явна гэсэн. Тэгэхээр ингээд Сенсортой юм биш те? Тийм сенсортэй. Хүний оролцоо бараг хэрэггүй юм уу? Хүний оролцоо хэрэггүй. Аа, тэгвэл тий өөрийнхөө програмчлагдсанаараа програмчлагдсанаараа гусна. Чи ч одоо техник технологийн хүн юм шүү дээ. Чи алийг авслаа? Дөрвөлжний. Оо. Аймар том юм маастай юм. Энэ болохоор хурдан тэгээд доод талынхаа энүүгээр энийхээ Аа, техник ч юм шүү. За 50к 50к. Техник Яг гарсан бэ. Йоо. Ой. Йоо. Тайвшир. Та хоёр бүжгийн тулаан хийх үү? Аа, тулаа гэдэг байгаа шүү дээ. Аа. За тий. Хүн байгаа шүү дээ. Ой ой. Ой ой тэгж болохгүй шүү дээ. Би бас худлаа үнэ. Найзаа аа өмөөс хамгаалах байдаг шүү. Энэ жил тэмцээнд орсон. Тэмцээнд оролцсон уу? Энэ гурван хамгаалсан хүүхдүүд бол ер нь Тэр юм байна уу? Тэмцээнд орно гэхээр яана шиг вэ? Одоо энэ дээр ингээд машин явуулаад унах нь үгүй юу гэж. Яах юм? Одоо яг таахгүй. Нэг юм модын систем. Чанарын шаардлага хангаж гэнэ үгүй юу гэдгийг шалгаж байгаа шүү дээ. Зохиж үзэх юм уу? Модын системээр ингээд хоёр талаас ингээд барилуулаад тавьчихна. Тавьсныхаа дараа ачаа өгөөд. Тэгээд ер нь бол 60 60-аас 70 кг-ыг даалгаад. Энэ 60 кг даах юм уу? Энэ үү? Таны бол та хэдэн килограмм вэ? 73 75. Йоо ёо. 60. Чи угаасаа банер юм шиг. 60 чи үзэх үү? Тэгвэл та Би 60 шүү дээ. Энэ даах уу? Үзэх үү? Үзэх үү? Болох юм уу? Үгүй би сургууль дээр Үгүй одоо үзье. Аа. Худлаа ярьж байгаа үнэ яаж одоо үзье. Үнэ ингээд Одоо юу гэсэн үг вэ? Жинхэнэ гүр болох уу ирээдүйд? Ер нь бол тийм энийг одоо ингээд гаргаж ирээд ирээдүйд одоо ер нь л ирээдүйн инженерүүдэд зориулсан юм гэдэг байхгүй юу? Аа. Тэгээд энэ бол зөвхөн цаас зөвхөн цаас тэгээд тарган цав. Цаас тарган цав. Йоо энэ бар надад үрийг сайн баха. Энэ минь одоо жишээ нь шүдний жишээ байхтай жишээтэй тий. Аха энэ бол зүгээр юу архитект дизайн юм уу? Зүгээр л дизайн болгож гаргаж ирж байгаа. Эднэр болохоор шууд ингээд Монголд тэрийг очиж орлолтой энийг. Энийг энийг орлолтой. No no no. Хүүхдүүд одоо ингээд өөрсдөө тэмцээнд оруулахаар зориулаад одоо энийг сайжруулвал арай илүү жин байх юм байна. Энэ нь арай илүү сайн байх юм байна гэдээ өөрсдөө туршиж үзээд тэмцээнд оруулсан юм. Nice. Nice nice. W goes chat. За танаа сургууль руу угаасаа бид нар тийж үзмээр байгаа аим шиг байгаа. Тийш явж яах гэдэг юм бэ чи? Яах гэдэг юм бэ чи? 私もの。私たちは私は Энэ бол бид нар ирээдүйн инженерүүд болно гэж байна. За зүгээр. Инженер. Инженер. Оо за баярлалаа. Домбра яагаад байна? Домбра манайд ирчих. За тэгээд юу яасан? Биш энэ дотор нөхөн. Манай хүүхдүүд та хэдийг ирнэ гээд. Аа. За бэлдээд зориулаад дуу хөгжим бас байгаа. Бид нар зориулаад концерт хийсэн байна. Концерт. Концерт ээ? Концерт. Концерт. За тэгээд манай хүүхдүүд одоо асар дээр хүрч ирээд концерт. За. А энд юм уу те? энд Бид энийг хүлээж авах юм уу? Энд түр хүлээж. Окей, окей. Вау. Чи бид ийм хүмүүс болох уу? За та хажуу талдаа. Чи ийм та нарын гадуур хүмүүс болох уу? Оо вау, бид барьж та. Та ямар энэ яг Ингэдэг юм уу? Ингэх юм уу? Нэг гараараа ингэ. Дээшээ. Бүх салгаж байгаа. Ямар юм аа? Аа? Ингээд үү? Зөв үү? Жоохон юу юу. Дээшээ суучихсан. Яг Одоо хөлөө орлоо. Би ингэдэг л гэж ойлгодог шүү дээ. Оо! Оо! Йоо! Энэ хүн юм яриад байна. Хүн юм яриад байна. Ой, надад бас юм кимоно өг л дөө. Ягааны нөмс. Ягааны нөмсөө. Ой, жоохон худлаа авьяас ямар авьяасгүй бэ? Яадаг. Оо! Оо! Чи юу охин болчихоо? Сүү. Яг л олоолаа тий. Зэрэг хийж штэ яг гоё тий. Тэгж штэ. Хүн яг нэг тий, нэг хэмнэлттэй. Ритм байгаа. Тий, ритм. Энэ бол ер нь бол За тэгээ. За. Юу вэ? Энэ ах дандаа Хаасайгүй гарч ирж хаасайгүй. Хаас. Өө энэ чи хуруугаа яатсан бэ? Талбай дээр гараад ирсэн баярлалаа. Баярлалаа. WB WB. На юу? Гэхдээ юу байгаа лээ? Бүрөөр байгаа юм байна. Chicken Наймдугаар. оо. За энэ машинд орж байгаа эцээ. Баярлалаа. Баярлалаа. Тэгээ хааш гарч ирдэг ах юм ааш яг үнэ. Гараад ирсэн. Би гайхлаа ингээд зураг дараалах шиг ингэж шатаа. W W. W concept. W concept. W Монгол. За чи юу? За одоо хичээл дээр. Таны ба. За харих уу? Тэгээд яадаг юм бэ? За дахиад. Яаж байгаа юм бэ? За W W. За let's go chat. Яа миний хоол авчихсан. Яа, хоол Юу орой Юу чи нэг таван сайгүй. Танай сургуулийн нэг хүний чинь машинд авч явъя. За мөнгө хэрэгтэй байгаа. Та нарын хэн хамгийн дальчгарын? Би дальчгар. Хэн та? Би дальчгарын. Би дадлагын цамцтайгаар Чи дадлагын цамцтайгаар чи чамайг авлаа. Чи тэгэхдээ суух газар байхгүй шалан дээр сууж тээ. Болж байна. Чи гэхдээ за. Чи итгэлтэй байна уу? Чи тэ бид дөрвийг хөгжөөж явах нь шүү дээ. Чадахгүй. Одоо чи мөнгө талах дээрс. Чи юу яагаад? Юу ч гэсэн танд Ээ ага. Чи жоо орж ирч жоохон хөгжилтэй байна мэн гэж үзсэн үү? Үгүй заяа. Түмээ юу чаддаг үзвэл. Орж тээ. Яа яа. Энэ ах ч угаасаа. Нүүн цацдаг юм аа тэр. Цацдаг юм аа энийг Чиний гоё болно гэж үзсэн энэ машин дотор үгүй байхгүй юу? Чи бид дөрвтэй хамт гэтээ цахиндаа Үгүй ах шүү, ахын дүү. За амархан инженер болдгоо юм заяа. Болдгоо заяа. Тийм амархан инженер болдгоо. Болдгоо юм заяа. За. За. Наа шалан дээрээ суу. Бол буцаа бос. Чи лослог мэдгүй. Энэ хамгийн хат маань хэлмэл хэл хойш хар. Чөл мөлийн хар. Айч нуу. Ай хар. Ай. Ай. Тэгээд үзүүл лослоо. Яа юм бэ? Чи жаргалтай гэж бодоод байгаа юм уу? Чи мэдгүй. Бид Хий. Лосол Бүтнээр хэл. Лосол don't leave me. Лосол don't leave me хэл. Лосол don't leave me. Yes. 95. Хэдтэй гэсэн үг юм чи? Одоо 15 тай. 15 тай. Оо. 15. Чамаас дүү хүн байт юм уу? Тэр чи юу гэсэн үг юм бэ? 15. Юу вэ? 9-өө төгсөөд Чи манай Манай үе юм биш. Дүүгийн дүүгээс дүү юм биш. 9-өө төгсөөд Аймар ухаантай. Одоо би Энд чи ороод 15 та хүүхдээс 7 насаар ах, 6 насаар ах. Үгүй 5 нас 10 нас 10 нас. Буураад байж шээ. 22 21 20 болсон. 50-аар хэмжээ чинь энийг 50-аар нэмсэн чинь өгч. Тэгэхээр одоо яг энэ хүмүүс юм. Яг бүр on point байх. За тэгээд одоо энийг ер нь бол босгож байгаа. Features чинь extrude boss гэдэг дараа нь энэ чинь 3D болно. Аа за би саяны дахиад 3 D нэг зоо заа. Одоо ингээд зураг ингээд бид нар байна. За. Одоо энэ хоёр Бүр тавьчих юм биш үстэй. Юу их Тавиар байгаа. Аниматор болсон юм байна да. Та чи бараг Робокомд орчих юм шүү. Манай сургууль Хонконг руу явсан дээ. Яа, гой гой гой. За яа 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 яа. Йо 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 йо. Ямар гоё оруулаа тий. Аймар тавилаа шүү дээ. Аймар шууд тавьж байгаа даа. Аймар. Яа, сая бол гоё. Хаашаа хийх Хашаа! Одоо хоёр Тэгээ энийг яаж унагаах юм? Андаа бүр гоё унагаа. Тэр завсар руу нь хийж байгаад гөшөөд наашаа тат. Аа. Энэ ч хэцүү юм байна. Унагаасан унагаасан. Гоё гоё гоё. Гоё гоё. За гоё гоё гоё. За гоё болгоё болгоё. Өө ёо ёо ёо. Одоо бүр арай хүн гэдэг юм аюултай шүү. Гарт ийм хүчтэй морж ирэхэд Тэр очих юм бол аа. шууд ашиглаж байгаа байхгүй юу? Чи онд очоод үлдчих чадахгүй юм уу? Яа яа яа. Яа, за боли. Яг энэ Одоо Аа тэрийг унагаалаа. Аа оо тэгээ унагаац. Гурав удаа унагаац. Одоо боли. Энийг бол наа чи их удаа Робокомын юмнуудыг чивлээ ачаа. Ямар юм бэ? Үгүй энэ бокснуудыг эвдлээ шүү айгуу. Яв яв. Робоком. Биш юм уу? Робоком. А Робоком. Хой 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 хой. Хой! Хой! Анги дотор тоглохгүй. Хой! Хой! Тэр нүдэн штэ. Оо худлаа. Хойш! Улгаач минь. Хой! Хүүр минь чи. Хой! Энэ Оо яач уу? Түмээ! Багш чамайг дуудаад байгаа юм шүү. Оо Чи намайг хой. дуудаад байгаа юм уу? Анги дотор наа шилээ ав. Хэн чамайг наадахаар одоо тестэлж үзээд гэсэн юм. Ээ за багшаа гуйж. Шилээ ав. Та энэ Тэр сандал ав. Тэр буланд очиж өргөө зогс цаашаар. Хурлаач шил милээ ав анги дотор. Чи эрдмийн хөргөнд биш юм уу үүр минь чи. Сандлаа ав. Аваач чи. Тэр цаашаа сандлаа өргөө өрг яг зогсож байгаа юм уу? Үцгүй байлаа. Яах юм бэ? Тэр өргө өргөө цаашаар зогс. Дийлэхгүй шүү дээ би нэг чинь. Өргөөч чи. Жим иймд явдаг олон талын мариас тэр рил чи үзсэн шүү би. Гоё биетэй болно гэж юм яриад байдаг. Өргөөч чи. Дээш өргөөч. Өргөөч. Мо хийж мэнэ шид шүд мүдээ зугаа хөмгийгөө зугаа яагаад юм ши. За наа цонх руу гар. Аа. Шүдээ зуугаад. Наа чи шүдээ зуугаад юм. Энэ ангийн талбар хүүхдийн юм шүү дээ. Би багшаа Чи очиод хэл наа тандаа цонх руу гараа зогс гээл. Цонх. Багш намайг дээш өргө гинэ. Чи хий. Би юу? Ангийн дарга. Ангийн дарга. 10 тоол наадахаа. Аа? 10 тоол. 10 тоолоо. 10 тоолоо наадахаа буулгаж болно. 20 20 20 20. За та хэд одоо юм хийх юм бэ? Оо бид юм эднэ хэлнэ. Хичээлийн цаг дуусах хүч тийш суугаарай. Юм яриад байгаа олон талаа яриад. Зүгээр. Нэр уурлаад юм уу? Үгүй ээ. Уурлаад юм уу? Нэр нэр гэж болсон Үгүй үгүй үгүй. Цан гаргаж ирэх. Эрдний Үгүй яах яах. Хөш эрдмийн өрөөнд ийм юм болохгүй шүү та. Үнэ үнэ үнэ. Дээрэлхэлт дэлгэр гэсэх үг гэж байна. Үнэн шүү. 75 шүү дээ. За Би зөв гараа эвлээ ичил та. За жийгүү гараарай. Заслага би малгайгаа авна шүү дээ. 75 зааж. Түмээ үгүй гитэг үзтэй. Оо намайг бол давах. За намайг бол угаасаа 100 штэ. 100. Зүгээрээ зүгээр. Байж эхлээ. За одоо хоёр хүн зогслоо шүү дээ. Бусд нь орсон баг. За би хариуцах шүү. Пүү 100 100 даа. 100 юм уу? Үгүй арь 100 биш. Наа чин 199.9. За одоо энэ яг 100. За Одоо дараа чи би Яг дасгал дээр нь урна. Намайг шааж чаддаг. Намайг орсон тэр одоо би Юу вэ? Тэнхлэгийг хас. Зүг зүг. Яг энэ Аюу чухал үг ашиглана те. Тэнхлэгийг хассан. Чи өрөндөө орсон. Чи тийм азгүй байх. Аа наа төмөрөн дээр ч юм бол одоо бүр машин ч явна. Нэг хүн гараад чи гүүрэг хийх юм а тий. Одоо энэ яг жинхэнэ барилаа гэж бодоход энэ гүүрэн дээр бүр хэдэн мянган километр машин байна. Хэдэн мянган километр. Юу? Тэр юу гэдэг билээ? Килограмм. За тий машинууд явна. Чаанаас яах вэ? Албар албар. Нөгөө чи юу гэдэг байгаа юм? Тэр хоёрыг дуудаж энэ шиг боолгоол даварцсан шаац. Йоо яа. Хөш. Хөш та хэд юу хийгээд байна? Юу ч юм уу? Тэнд очиж тэр гүүр жоохон болзоодох. Бүр арай л дэндүү удчихсан. Намайг даварцсан писта гэсэн, даварцсан шаац гэсэн яваад гэсэн. Одоо ирэхээр нь ална гэж бодож байна. Чи ми одоо хийн ил гэж байна. Зүгээр ласлыг ирэхээр авч нэг ангийнх нь ширээ дээр зүгээр бариад тэврээд дайраад хэвтүүлчихдэг. Тэгээ 5 ш 4 шсэн татаад аа. Тэгэхөө чи гол хүчин штэ. Чи өргөөл аваа. Явж. Энэ шууд ийшээ шаач. Шууд тэр анги зонгохоо шалгадаа. Одоо тус энэ сүүлийн болох Өдөр үлдээч. Өнөөдөр чи энэ сургуульд үлдэнэ за юу? Инженер болно ойлгосон уу? Жинхэнэ инженер болно за юу дүүгээ. Энэ чи одоо энэ аймар жинхэнэ инженерийн ширээн дээр сууж байгаа цовдлогдно. Инженерийн ширээн дээр сууж байгаа. Жинхэнэ инженер заварсан байна. Чи инженер заварсан байна. Заварсан байна. Заварсан байна. Би даварсан байна. Даварсан байна. Ага байж. Даварцсан байна уу? Даварцсан байна уу? Ага байж. Би даварцсан байна. Чи инженер болно ойлгосон уу? За байж. Байж би нэг юм нэг юм босоо босоо нэг. Ласлаа. Даварцсан шаац гэсэн юм уу? Даварцсан писташио гэсэн юм уу? Энийг Намайг. Үгүй. Би клипийг гаргаад ирвэл чи чамд өмнө хэлэх боломж. Хоёул энэ түүх давтагдчихсан. Даварцсан писта гэсэн юм уу? Тэ. Үгүй. Тэгэж хэлээгүй. Юу гэж хэлсэн? Хэлээгүй. Юу гэж хэлсэн? Юу гэсэн? Ямар ч үг хэлээгүй. Хэлээгүй юу? Хэлээгүй. Клиптэй Муухай харсан. Итгэлтэй нөө. Муухай харсан. Клиптэй нөө. Клиптэй гаргаад ирвэл зод. Зүгээр зодохгүй би чамайг. Би чамайг хоёулаа шууд нүцгэн явах тэр чинь байж. Тэгвэл чи тэгж хэлсэн юм уу? Даварцсан писта гэж хэлээгүй. Үгүй даварцсан писта яг зүгээр даварцсан гэж Хэлээгүй. хэлсэн үү? Хэлээгүй. Даварцсан гэж үг хэлээгүй. Итгэлтэй нөө. Тий. Даварцсан Даварцсан. Үгүй. Писташио гэсэн юм. Пистамин гэж хэлээгүй. Писташио гэж. Пистамин гэж хэлээгүй. Тэг юу гэсэн? Зүгээр муухай харсан. Яагаад? Чам минээс юу хийсэн? Үгүй зүгээр Ямар буруу хальт муухай харсан. Нэр Аа? Та нөгөө түрүү уурлаад ирсэн. Тэгэхээр үгүй чи намайг хараасан мэт. Одоо тэгээ чат чи яг намайг тэгээ байж. Яана? Одоо чат харнаа. Аа. Яа. Даварцсан шээс гэсэн гинэ. Өө за. За харъя. Харъя. За клиплээ гаргаад чи. Клипээ гаргаад чат клиплээ стори хийгээд энэ лослыг өөрийг нь меншнтэй Клиплээ гаргаад ирвэл нэрээ. За байж даварцсан гэж. Юу хэлээгүй шээс гэсэн юм шүү. Би юу гэж тэгэж хэлээгүй. Даварцсан шаасаа гэдгсэн гэж. Үгүй. За болчихсон шүү. За дууссан. Гэхдээ бас тий. Хоёул өнөөдөр ч хамт шүү дээ. Хоёул маргааш бүр хамт гадагшаа явна шүү дээ. За за come on. Али. За жива. Тарга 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 тарга. За. Доороос доороос нь. Али биш. Али. Өлгөөч өлөг өлөг өлөг. Живаха. Өргөж байгаа шид. Өрг хөл.. Хөлөөс нь зур хөл хөл. Хөл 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 хөл. Аа, таргаа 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 таргаа. Энэ орчин үеийн хүүхдүүд багш нартайгаа ингэж харьцдаг болсон байх юм шүү дээ. За ингээд. Зүгээр шүү. Хүүхэд л харьцаж. Сая 500 байх шүү. Аа, сая 500 юм чи. За. За, энийг шүүрдэх хэрэг гарч дээ. За манай хүүхдүүд хэлж за. Клип нь удахгүй гараад ирнэ л баслаа. За гарцгаая. За. Аа яа яа. Солонгосоор бичээд эхлэв. Чи одоо солонгосоор ийм гэсэн үг шүү дээ. Ийм. Наа чи юу гэдэг вэ? Хэхэнд дуусчлаа. Тэр юм умын сайн хангаж өгөөрэй. Чи аягүй шаардлага өндөртэй зураач шүү. Аягүй давхарлаа явуулсан. Хэдүүлээс нэг стикмэн зурж байгаа юм шиг зурах юм байна. Анзаарал. Яаж Яаж бол яг хүн байгаа шүү дээ. Йоо, яг уу. Яг уу. Стикмен шиг юм хүн болсон байна. Ингээд та За баярлалаа. Йоо, чи ёстой сайхан юм шүү дээ. Би нэг хан дээр болсон. Япон хэлний хичээл суух юм уу? Тий. Хоол хийзэн гэж. 先生、こんにちは。お願いします。 Манай манай Аним いただきます。こんにちは。おっぱいсекс гэдэг үг л мэдэн шүү дээ. Би Toyota. За. Манайд хүрэлцэж ирсэнд маш их баярлалаа. Тэгээ манай бүх шатныхтай юу нь танилцсан бүх шатны тийм болохоор ингээд ном журмыг яаж төгсдөг яг тэрэн шиг ингээд өнөөдрийн үйл ажиллагаагаа төгсгөл босгуулах сонирхолтой байх гэж бодоод тэгээд ийм зүйл бэлтлээ. Тэгээд гурван хүн гэж ирсэн болохоор гурван хуудас бэлдсэн байсан. Гэхдээ яг дараа нь өмсөж бас Өмсөж байгаа. Тийм. Бид хэд 2 жил сураад одоо төгсөөд байгаа. Ер нь тийм гэхдээ энэ чинь яг харуулаагүй зүйл нь маш олон байгаа. Гэхдээ тэр Сайн зүйл. Японд орчих юм уу? Тийм. Одоо одоо CD сурах шаардлага болсон. Манайхан шүү дээ. Манайхан нэрээ. Маргааш шууд Японд Болно. Oh ya. Oh ya, bisa bisa. Aga aga. Шээс цэцэр жишээ дээр дарах байх гэдэг бол яг би хинт дарж мунхаар дарах. Яагаад тэгдэг? Оо, яг гоё. Малгай өмсүүлээд өгөө. Аа за тийм. За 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 за. Шууд нийтэд хэлээ. Золио. Яа. Нөгөө энэ юм Хоёр чинь. Хоёр чинь. Ая маяг юм шиг. Тавь шүү дээ. Ямар аяг вэ? Апараа маягтай юм шиг. Юу? Чи шилэн хамтах одоо. За. Ямар цэг юм байна. Аа. За. Ой, диплом авах шүү. Үу, нэрээ дипломтой болчихдог юм уу? What? Ийм амархан байсан юм уу? Аа? Гэхдээ ямар сонин experience хийж үзээгүй юм аа тэгэхээр. Яг гоё. За. Гэхдээ би бас сая төгсгөл шалгалт төгссөн шээ. Өнөө өнөө багш бүр 100 авсан бараг нэг авсан. Тийм нэг авсан. Нэг авсан 100% юм уу? Харахгүй та. Энэ энэ зүгээр зүгээр нөө дүр баяртай. Тамирчин ялсан юм. W W Яа ингээд диплом байгаа. Оо, Жэвүү. Оо, Жэвүү гэнэ. What? What? What надад ёо! Түмээ. За эргэцээ эргэцээ архи ус ус. Ёо! Миний. Бид нар ой нэг ч болохгүй. За Тэгээд Оо, баярлалаа. Солих байр. За сэтгэлээ шууд сэтгэлээ. Шууд тусал тэмцэн нохой муурандаа баярлалаа. Үнэхээр гоё байлаа тэгээд шүтээс концертаа хамт олон. Үнэхээр их баярлалаа. Одоо хүртэл зөв түшиг шиг. За зураг дарацгаая. Тэгэхээр үүдэн жоо зайн гарч чад пөрө зурмаар болох. Тэгээд энд бас юу? Энд бол дахиад нэг юу байгаа. Механикийн эрхмээс та хэдэд саяны зурсан юм байсан шүү дээ, тэ. Саяны зурсан юм чинь. За зурсныг Оо, за баярлалаа. өгчээ. За энэ Живүү live гэсэн байгаа. Oh my. За энийг Живүү өгчээ. Баярлалаа. За хамгийн их стресстэг нь байж магадгүй гэдэл асуулт энийг өгчээ. Стрессээ тайлж байгаарай гэдэг. Нааш гоё юм шүү дээ. За энэ болохоор штангийн циркул гэдэг одоо манай багаж. Хоо. За тэрийг ингээд Хэрэгтэй юм шиг. Энэ ёстой хэрэгтэй дээ. Баярлалаа. Юм умаа хэмжиж явахгүй тий. Ойрхон. Вау вау вау. За тэгээд одоо сүүлийнх нь болохоор бүгдэнд нь ингээд түлхүүрийн оосор дахиад за гитээ гээд одоо нэрийг бичсэн байгаа. За гитээгийнх байна. За энэ түмээгийнх байна. За энэ лослынх байна. За баярлалаа. Голоод байна, голоод байна уу даа миний хүн чинь. Живүүгийнх. Живүүгийнх байна. За ингээд манайд ирсэнд баярлалаа. Баярлалаа. Зураг даруулаад. Оо, зураг авсан юм биш үү? Энэ минийх юм биш. Үгүй энэ ангийнхан Ангиад дарааж байгаа хүмүүс төлөө дарж байгаа. Тэгээ. Тэр миний нэг нэртэй. Дипломтой болох чинь амар. Мэргэжилтэй болчих. Оо энэ бэлэг Би гэхдээ багшаа энэ мэргэжил нь юугаар гарч вэ? Мэргэжил дотроо байгаа. Унш. Шинжлэх ухаан технологийн сургуулийн хариу технологи коллежийн хамтран санал хүлээн авах үнэтэй хувь нэмэр оруулсан нийт зөвлөгчдөн гүн талархал. За юу болж байгаа юу л гэж вэ? Дүн мэргэжил нь хаана вэ? Тэр нь нөгөө нэг ингээд Японоор бичсэн байгаа. Харагддаг. Тэр нь тэнэг нь харагддаг. Үгүй нөгөө нэг ажилд орох гэж чинь тэрийг нууц албаар ингэж аймар гэрэл мэрэл Сургуулиас recommended хийж өгсөн. X тусал. Зүгээр наа чи диплом мó мó. Дуусаж би дуурлаа. Чимээгүйхэн алах хонжилүүд Сэхэн ирэх тусамж сэтгэл хөөрнө аялгуу дуутай оюутан нас чамтай минь хамт чамтай минь хамт хайрт минь. Нара нара. Love you stream chat. Аа тэнийг бүгдийг шинээр Ага тэнийг бүр нэг тийм. За ага. Энгийн гिचлээ шүү дээ. Нэг аймар тийм. 2 сая! 2 сая! 2 сая! Хэл. Хэл. Халзан толгой. 2 сая. Халзан толгой 2 сая. Пауз, пауз. Чисээ бид хоёр л гаргасан даа. Шаагаад шаагаад өгөө бид. Чи өөрөө бүгд эхлүүлсэн шүү бид нар. Хүч тээслээ. Хүч хүч аа хүч. Оо, энэ хоёроос болсон шүү дээ. Энэ яг чам шиг дайлж байгаа юм шүү дээ. Үнэн гэж бодож байна уу? Үгүй юуг үнэн гээд байгаа. Гэхдээ ер нь ертөнцийн үнэн худал хоёрыг ялгаж сурах хэрэгтэй байхгүй юу? Үнэн шүү. Ертөнцийн үнэн худал гурвыг аа. Юу нэг нь юу юм? Үнэн худал. Үгүй чи Тоолж чадахгүй юм шүү. Үнэн гэж хэлсэн юмныхаа гол субъект, объект яг тэр гол чөм бөөм нь юу юм бэ? Гол утга учирыг нь чи тайлбарлаад Логи. Одоо мань чамтай бүр ингэж ярих нь битгий харс тулгархаад миний оюуны минь чагтаханд тортог суух гэдэг байхгүй юу? Одоо маань ингэ урагшаа. Чи тэр үнэн гэж хэлсэн бол тэр үнэнгээ хэлээч. Шүтээ цууч. Нөгөө нэг хятад баах болохгүй дээ шүү. Өнөөдөр ирэх 50 хүмүүсийн дунд микрофон байх юм уу? Микрофон яг л хүн байдаг. Андаа ингэж яриад байгаа. Зөв өгүүлбэрийн утгатай яриад. Өгүүлбэрийн утга гэж юм биш. Наад Өнөөдөр ирэх хүн дунд микрофон байгаа мó шиг. Микрофон яхахлаар хүн байдаг юм байна. Тэгэхээр чи ойлгохгүй байхгүй яг юу илэрхийлж Боллоо. Homo sapiens homo гэж. Надад чи homo sapiens. За би за чи ингэж байгаа байхгүй. Би та хоёрыг чи ба чи хичээл дээр би 95-ын төв авсан шүү. Би бол та гурвыг бодоход онц дүнтэй төгссөн. Homo sapiens homo л ойлгоо sapiens нь ойлгоогүй гэж. Homo гэсэн. Үгүй агаа за за чи. Өнөөдрийн ирэх 50 хүмүүсийн дунд нь ингээд Хөө юу 50 хүн яриад байгаа. 50 хүн ирэх. Үгүй өнөөдөр Ундрмакс нийлээд ингээд 50 хүн байгаа шүү дээ. Тэгээд тийм. Тэдний ингээд дунд нь За март. Яа муухай. Оо хэцүү байна дөө. Тийм муухай л шүү. Өөрөө зөв яриач тэ бид. Юуг нь ойлгохгүй. Хүмүүс байна дөө ер нь бөөндөө. Үгүй юм зарлаа. Юу? Юм зарлаа. Юу зарлаа? Харин тэр үед нь даа сонс. Юм зарлая. Бас ороод ирдэг шээс. Юм зарах гэдэг юм уу? Айл бослоо. Юм заръя гэдэг. Юм зарлая андаа. Зарлах Зарлах гээд байна андаа. Юм хэлэх гээд байна. Ямар эвгүй яриад байгаа. Аймар гоё түүх Жоо зуугаад байгаа юм уу? Чиний ярьж байгаа юмыг чи жоохон ойлгохгүй байна. А за. Юм заръя. За guys би аймар Би нэг юмны ойлгомжтой. талаар мэдээд хэлье. За тэгээ. Зарлая. За тэгээ за тэгээ. Би нэг тийм гоё түүх ярьж байгаа өнөөдөр. 50 хүмүүсийн дунд шууд ингээд тэнцээ бой байгаа, Ундрмаа эгч байгаа. Тэгээ ер нь ингээд нэгэн гоё өдөр ингээд би нэг харсан юмаа тайлбарлаж яримаар байгаа байхгүй юу. Нэг өдөр би Живүү ахынд байсан байхгүй stream эхлэхэд. Тэгээ Живүү ах Нэг өдөр хаа. Тэгээ Живүү юу хаа маа. Живүү ахын утсаар нь хийх болохгүй болохоор нь stream хийхгүй болохоор минийхаар хийх гэж байсан аа. За байж логикийн утсаар хийгээд гэсэн байхгүй юу. Тэр түүхийг л ярих гэж байгаа. Аа тэр дотор нь юу байсан Тий. 50 хүний. Өнөөдөр яг та өнөөдөр байж чимээгүй байж анда. Өнөөдөр л тэрийг хэлдэг мөч байхгүй юу? 50 хүний дунд нь шүү дээ. Андаа. Чи андаа аймар. Зөв явж байгаа шүү. Чи үнэн бохгүй юу? Түмээ өнөөдөр үнэн бохгүй. Яг л явж байгаа замыг чи хэлж байгаа юм даа. Чи нэг юм Чи зөв замаар явж байгаа юм шүү. Би хоёр юм харсан бохгүй. Чи харин чи зөв замаар явж байгаа. Зөв хүн. Чи зөв хүн. Мэн хоёулангийг харсан. Гэ чи аймар мундаг хүн. Зөв хүн. Зөв хүн. Миний Мундаг цаашаа. Зөв хүн. Оо оо. Чи угаасаа мундаг тий? Мундаг Би мундаг. Мундаг. Чи мундаг. Гэхдээ гол нь хамгийн гол нь зөв хүн. Хүмүүжилтэй зөв хүн. Хов зөөдөггүй, худлаа ярьдаггүй зөв хүн. Зөв хүн тий? Үнэн за биш ээ. Үнэт бас ийм үг байдаг шүү. За. Үнэн гэдэг шударга байх гэдэг зөв хүнийг илэрхийлдэг шүү гэж. Энэ факт шүү. Андаа инээх Зөв хүн гэж. Үгүй энийх юм биш. Үнэн байна гэдэг зөв хүний илэрхийлэл биш. Үнэн шударга биш. Бас тал талтай шүү. Зүгээр одоо би юу гэх за арай тойруулчлаа. Зүгээр яг юу гэх гээ нэг гэхээр чи одоо хэлж болох юм байна, хэлэхгүй юм байна. Хүний бас амьдралд тийм үстэй шүү. Хүний амьдралд хэлэх юм байна, хэлэхгүй юм байна. Чи үгээр хүнийг алж болно, амьдруулж болно. Тэр хамгийн аймар үг хөшөө. Чи үгээр хүнийг алж болно. Чи тэр хүнийг алж болно шүү дээ. Анда бодоорой. Нааш хэлээ тэр. Ой. Алч шүү бид. Алч шүү бид. Йоо, Өнөрмагч сайн байна уу? Гоё та ямар гоё хувцастай болсон бэ? Бид гоё юм хичээ. За манай үзэгч нар Өнөрмагч. Ёстой гайр. Тэр нүгээрээ. Одоо бишүүрсэн тэнд. Ингээд энэ хүн бишүүрхэн, энэ хүн бишүүрхэн, энэ хүн бишүүрхэн. Сая хэн зодуулаад байсан бэ? Зодуулаад байсан бэ? Лосол манай төв. Чи ласл юм уу? Тий. Болоо харъя та. Сайн. Би сайн уу? Ласал данзаа. Ласлыг мэднэ гэлнэ. Юу гэлээ? Там шар. Юу гэсэн мэдээж чамайг. Таван шарын золбон гэдэг үү? А золбон гэсэн. Голцсон. За та ямар гоё тохиолдсон бэ гэж. Шууд бид хэд яах юм эхлээд энд байж явах юм уу? Манай офисоор аялах уу? Тэгээ. Тэгээ. Тэгвэл түн шууд тийшээ. Бид идээгүй бид үгүй идээгүй байгаа. Идээгүй байгаа. За гараж парти хий. Гараж парти. Вүү яа гоё юм бэ? Вүү пүү. За. Гоё. Сайн байцгаана уу? Сайн байцгаана. Сайн ба. Ордог. Вау. Ямар гоё. Энэ орон бутaalч хүмүүс. Бутaalч гэж. Сайн байна уу? Оо сайн байна уу? Сайн байна уу? Мэдлээд байгаа шүү дээ. Баярлалаа. Живүү харна гэдэг. Аа, харах гээд ирсэн үү? Яа. Живүү ах муу байна уу? Мөн. Биш. А тийм үү. Манай ерөнхий Үуч гэлээ. Одоо олон жил ажиллаж байгаа. Захирлынхаа толгой дээр гараа сугсан хэрэгтэй. Бүх юмыг базна. Бүх юм базна гэж. Мөнгөтэй холбоотой бүх асуудлыг базна, надтай цуг базчихна. За тэгэнгүүтээ манай U фильмийн продюсер, ерөнхий продюсер Сайн байна уу? U фильмийн одоо дараагийн бүх өнгө төрхийг тодорхойлно. Манай Амира анимэйшны ерөнхий найруулагч зохиолч. Одоо тэгээ цаашдаа бүх ажлаа би амралтандаа гарна. Нэр нь Ялган. Продюсер Ялган. Продюсер Ялган. Ялган болохоор бүжгийн залуу танилцуулсан дээр хаа тий. Бүжгийн залуутай таних бас. Өө тэр шүү дээ. Бүжгийн заалтай тулаан хийх юм. За энэ хүн бол манай нөгөө их чинь үс арчилгааны бүтээгдэхүүнийг хөөрхөн найз хүүхэнтэйгээр нийлж оруулж ирж байгаа байхгүй юу. Тэрний менежер. Сайн байна уу? Одоо энэ чинь та нарыг харж байгаад өсөж харж байгаа л яг таарсан бүтээгдэхүүнийг зарчихна. Чамд бэлэг бэлдээд. Оо тийм үү? Тий. Аа вау. Аа хөөрхөн ус. За энэ болохоор манай ингээл нөгөө кинонууд байгаа зү тий. Манай Mission Vision-ыг уншиж байгаа. За single ladies тото Тү Чөтөө. А чүчү. За ийм байна. Single ladies, single ladies. Энэ миний ширээ. Тэр миний сандлын цуглуулга. Пүү юу? Сандлын цуглуулга. Хөөх. Наа чи тэгээд Сонирхолтой Энэ ёстой сонирхолтой хоол юм лээ. Цуглуулга. Зоос цуглуулга. Тэгээ одоо энэ долоо байна. Диорын сандал. Үнэтэй сандлаа. Тий, хамгийн үнэтэй зардаг юм уу тий? Тэр чинь нөгөө цүнхний чимэглэл болдог. Аа 800 еврогийнх. Гэхдээ биш манай найз бэлэглэсэн. За ингээд энэ хараа манай анимэйшны гол дүрүүд. Тийм. Бид нар зүгээр ингээд манай нөгөө анимэйшн залуу ингэж баримл хийж болсон. Охин энэ ахгүй жоох эрэгтэйлэг гарсан байна уу? Энэ надтай хэлж юм байна. Тийм, манай Ялгуун бол ёстой бүр Америк бүр айгүй сайн мэднэ. Энэ яг энэ хэний ширээ вэ? Манай энэ менежер охины ширээ бас тийм эсэж бүтээгдэхүүн ингээ байнга энийгээ судлаад иж идэг. За одоо энэ гоё хүүхэн каро чи өөрийгөө яаж бэлдэж ирсэн гэлээ? Оо. Cosplay. Cosplay хийсэн. Ковбой. За та гараа. За таач. Мор эмэгтэй. Дариг биш үг шээ. Дундад зууны бэлэн дунд тийм юу 1990 оны стайл байна. Ой. Тасангаа. Худлаа яриагаар энэ ингэдэж шүү. Японы өглөөний цай гэдэг номноос эхэлсэн. Аа. Тэгвэл юу та манай Лослын косплейг Та таах гээд үзээрэй. Намайг таах. Өөрийгөө тодорхойлсон байгаа. Тийм яг болцсон. Яг Би би байхгүй. Чи би өнөөдөр загнасан. Чи косплей хувцасгүй ирлээ гэдгс чи мөн ах өмсцэн гэдэг. Юм бэ нэ. Чи чинь шар үстэй байсан мэт дээ. Тийм үсээ осолцсон юм тааж. Гэтэ шар чинь чамд зохихгүй. Тэ. Үнэн. Тэ. Юу үнэн тэр? Гэтэ Airbender-тэй айгүй төстэй харагдав. Аватар уу? Тий. Хуу зай нэ. За манай ингээд Bill Gates. Оо, 40 40 40 40 40. Марк Закерберг. А Сандаа гээд манай нөгөө энэ төслүүд, нэвтрүүлгүүд, влог шүү дээ, project manager тэгээд ер нь бол гэрээгээр ажилладаг. Гоё гэдэг шүү дээ. Айгүй удаан ажиллаж байгаа бас. За энэ манай хурлын өрөө. За хуралцаа. Хуралдын хэдүүлээ. За юу хийх яахын хийх ингэж. Яг гоо энэ өрөөгөө бид нар нэг жаахан 70 80-ад оны юугаар Аа, стил. Нөгөө нэг өндөр холоо цохино гэсэн. Холоо Холоо. Холобушка. Тэгээ энэ чи нөгөө самбараа тавиад тэр самбараас маш олон уран бүтээл гарсан. Манай смарт самбараас өнөөдөр бол хэдүүлээ караокены самбар болгоно. Зүг бохгүй үнэн бохгүй. Үнэн бохгүй те. За ийм өрөө байна. Ер нь энэ өрөөндөө бид нар аягүй их Энэ нөгөө урлагийн бурхан мөн үү? Мөн. Аа, зэ. Янжин лам бол ногоон дээр их байгаа. Тэгээ урлагийн бурхан байгаа. За ийм байна манайхаа. Өндөр шатгаад. За энэ болохоор гаднаас хүмүүс ирэхэд нэг уулзалтын хэсэг. Оо яа яа. Хөө, энэ чинь бараг тусдаа бараг студи болцсон Тийм. юм шүү дээ. Энэ сан одоо диван болохоор манай Люсигийн диван болсон нөгөө том нохойны орж ирж энэ дээр хэлцээр байгаа. Нохой дивантай юм уу? Үгүй Энэ чи- өөрөө хүчээр ийм болгоцсон байхгүй юу? Наа чи нохойны диван юм биш. Ага та нэг гуталтай Наад чи ямар хөгжим үү? Мэдэхгүй юм. Мандли. Банжо биш лөө. Мандли. Мандлин. За ийм л шүү дээ манайхаа. Энэ манай эмо ширээ. Эмо ширээ. Эмо. Эмо болохоор энд ажил гэж би гаргасан байхгүй юу? Зогсоогоороо тэгээд одоо энэ гоё юм юунуудыг хараад өөрийгөө ингээд бясалгал хийгээд. Та хэдүүлээ. Үгүй. Одоо бид нар 7 8 л юм. 7 8 үлээл ийм авсан. Гоё юм. Тий. Тэгэнгүүт энэ дээр хэн ч суугаагүй, хэн ч эмороогүй. Тийм маш Тэгвэл явж гэсэн үг тий. Үгүй гэхдээ эморсноо мэдэгдэхгүй ч. Тэгвэл ажлын уур амьсгал гоё эерэг байдаг байх юм шүү дээ. Манай дүү баа гинэ. Баамаар байна. Хэн. Тэгээ ба 0 0 8 гэдэг. 0 ингэж штэ. Одоо энэ чинээс явна заяа. Чигээр явна. Үгүй чигээр явна. Тэгээ чигээрээ явж байгаад зүүн гар тал руугаа эргэнэ. Тэгээ ахиад Үгүй хаашаа чигээр явах юм? Мэдэхгүй чи өөрөө мэд. Өөрөө чам side quest өгчлээ. 0 болдог side quest. Тэгээд цоочтой заяа 0 нь. Тэгээ овг нэрээ 3 удаа хэлээд тэгэхээр орно. Түлхүүрийн 0 болдог. Нэр юм уу? Нэр. Энэ манай Ялгууны ширээ одоо Ялгуун чинь заримдаа өөрөө монтаж хийчихдэг. Вау. Ер нь бол юу фильмийн ирээдүйг хувь заяаг авч явах юм хэрэгтэй байна. Тэр бүгд угаасаа ирээдүйг авч явах хувь заяатай хүмүүс юм биш. 6 7 ерөөсөө 6 Та 7 очиж ажиллаа. Зодог тайлах гэдэг юм уу? Тэгээ. Ирээдүй авч явна гээд нэг. Үгүй өнөөдөр чинь ковбой хувцас тайлаад өмд цамцаа л өмснө. Үнэн бохгүй. Үнэн бохгүй юу? Ямар амар арилж байна. За Ялгуун тэгвэл даашаа аваад орох уу? Миний ковбой хувцас. Гоё таны харин та бүр яг би сая харин ингэж Та бүр яг хоёртой охин шиг л байна. 19 шүү. Түмээ тоо яг гоё on point болчихжээ. Яг тийм яг Гурвуулаа айгуу гоё ковбой style. Чи юу хотын захирагч заяа. Шериф. Индиана. А би болохоор эхнэр нь. Энэ энд юу байгаа юм бэ чи? Наад чинь 0. А 0. За. За. Мэдээ. Олон шүү. Ийшээ. Зөвшөө. Гоё байна. Ямар ч гоё гоё юм бэлдсэн чи. Оо, энэ манай юу л найз л пиво асуугаад байсан юм даа. Хэн асуусан? Одоо би ч одоо өмнөөсөө хүн уулгах гээд хүн аваад. За уугаа. Айгүй царилэг байна. Оо наа чи Яадаг юм бэ? Одоо нэг гоё юм пив баранд ороод ч юм уу те найз охин нэг охин мохинтой явах юм бол энийг авчих юм бол тэгээд танал дахь 80%. Шууд өсөө харгалж Бат юм бат юм уу те? Айгүй царайлаг бас За тиймээс одоо дуу. Баярлалаа. Одоо Зөө. Ой, уучлаарай. Стрелла Галиса. Испани. Би Испанд болж ирсэн. Юусэн? Тест ав. Аа, за би чи эсэмэр. Бирний review явж байгаа юм. Айгүй царайлаг байгаа зү пивний. Оо та бүхэн тэг яг реклам шиг. Чи хөөе. Баг шүү. Тийм шүү дээ. Чи хэтрүүлвэл чи энд үлдэн шүү. Стелла. Энэ бол Стрелла Галиса. Тий. Одоо ингээл ерөнхий хэмжээнээс пивнүүд аваад уух юм биш үү? Манай ажлынхан чам зориулж ирсэн. Оо, оо энэ тэр цаана бас хүлэгдсэн байсан шүү дээ. Шүү. Ингээд аваад юм биш үү? Тийм биш шүү тэгэл. Тийш явж шүү нааш. Манайхан одоо дуу муу дууж үзүүлэн заяа та. Ба бөрөө. Нэг юм бэ чи. Энэ яг хөө зүгээр л манайд ийм хэрэглэжсэн. Тэгээ бид нар киноны юм ингэ гаргаад тавьчихсан зүгээр яг Тийм гоё гараж мараж тий. Та одоо дараа л та. Аа. Яг 50 хүрсэн. 50 долоолооч шиг тий. Коко. Чам зориулж ийм палаж өмссөн надтай адилхан. Яана, яана яг Үү шээ ямар инээдтэй юм бэ? Зэвүүн юм. Хэлэхгүй байсан юм. Би нэг нохоогоод дагаад хэлэхгүй уг нь манай 11 настай. 11 настай юм чи багш юм чи тий. Би тийм чигээс өргөдөг. Хүүж гэдэг. Нэг бархиж аваа сая аашлуулсан. Гэтэ ийм жижигхэн нохойнууд айгүй ууртай байдаг үстэй. Айгүй хөөрхөн тогтоох юм дээ. Аа манайд муур байгаа бас. <gasps> Ёстой муур наймтан байна. Энэ нөгөө тэр болонгийн эзэн үү? Ай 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 ай. Энэ ууртай юм байна. Энэ харин Өнөөдөр чинь хүмүүс Наа чи айгүй тань энд ингээд гүйж ирсэн. таныг байхгүй бол 100 юм байна. Үгүй яг ч. За тэгээ одоо дураараа би Үнэн бохгүй их чи юм. Зөв. Оо ажилтай явах юм. Сурагтай явна. Та хэд өөрсдөө гоё. Та юу? Та явна гэж юу? Тийм. Одоо харин сурагтай болчих. Аа ёо. Ямар Тухтаа жоохон сууны үстэй. Аа. Тавсан тавсан. Үгүй одоо энэ солилцооч. Тэгж болно шүү дээ. Battle me. Яа, мэндээ хүү бүр цагийн өмнө ирсэн гэж шүү дээ. Толгоогоо тавилтаа. Толгоогоо. Байна уу миний Монгол яах юм бэ? Мэндэ байна гэж үү? Би байна. Кэш. Миний таньсан найз байна. Оо за найз охин үгүй биш ээ. Найз нь үгүй тэ найз. Өнөөдөр нөгөө HZ дээр нэвтрүүлэг нь орсон шүү дээ. Аа тийм үү. Таны нэвтрүүлгэнд үү? Тэгээ өнөөдөр урьсан чинь аюу гоё ирсэн. Урилга бид авсанд баярлалаа. Гоё малгай тавьчихсан. Аймар гоё. Гоё бандана. Цагаан эдээгээр бүх төрлийн хоол идэх юм. Цагаан эдээгээр. Тий. Цагаан эдээгээр хоол. Одоо цагаан идээ. Тэгээд мах маха ер нь Монгол хоолнуудыг янз бүр уламжлалт эдийг боловсруулаад байгаа шинэ маяг. Аа нөгөө цагаан эдээгээр хийж бодох бүх хоолыг хийнэ гэж үү? Тийм ер нь Гоё. Гоё үндэсний. Танай гоё танай энэ мэндээ чи шал худлаа цагаараа суугаад байгаа шүү. Чи юм биш. Үгүй аймар тарихгүй хүмүүс байхад би яах юм? Түрүү бүр шал худлаа Тарихгүй хүмүүс байх чинь тарихгүй л яваа. Үгүй чи яагаад ингэж суугаад байгаа? Та манай дуртай. Та нэр найз лөө. Найзууд шүү дээ. Сайн уу гэрээ? Сайн уу. Сайн уу. Би Арман байна. Арман байна. Би Арман байна. Би бүжиглдэг дуу. Арман байна. Арман бек байна. Дуунаа сонсоорой. Баярлалаа. Арман байлаа. Яг одоо орос сонс. Vibes-ийг тоолно шүү. Шүү дээ. За. Одоо юу вэ? Нэг юм даалгавар байна. Жилийн 11 жил бол. Та надад хамгийн нэг амархан юм movie заагаад өгч тгөө. За. За. 1 1 2 2. Одоо нөгөө талдаа зааж байгаа. Зааж. Зааж байгаа. Хоёр өөр төрлийн байна. За энийг ингээд юу зооч. Аа за. За. Бадж байгаа. Чи гүзээтэй болсон юм уу? Тийм ээ. Юу вэ? За уучлаарай. Хүслээ. Гэхдээ гайг болчихноо. Нууччлаа сте. За. За. 1 2 3 4. 6 6. Ингэж болоо юм уу? Амархан байгаа үстэй. Амархан юм биш үү? За байж та юу лээ? За. 1 2 3 4 5 6 7 8. Аа. 8 байж та миний чи хурдан хийгээд үзье дээ. Байж юу лээ? 1 2 3 4 4 тарих гачлаа. 7 8. Урагшаа. Гэхдээ авьяас. Урагшаа. Бу бу. Оо, энэ юм биш үү дээ. Хийчихлээ шүү 6 7 8 1 2 3. Амар уу. Жижи. E-boy. Электро түмээ. За чаа. Та хэд яг энд л ингэ байж. Та хэд ерөөс энд байж. Одоо та хэдэд тэр замаар хүмүүс алхаж орж ирнэ, okay? Чаа, okay? We good, chat? Хорвоо гэнэ. Гоё гоё гоё. Малгай авч шидсэн. Наранд гарчгаар жоохон нөгөө нэг ядарсан байгаа. Арьс жоохон өгчөж. Чи ихтэй өмнөхөөсөө бодвол хамаагүй Би цөөрхөн болсон шүү дээ. Өндөр магчээ гэнэ. Алхаарай тий. Яасан байна? Магтаад байгаа юм. Ой! Ээ, за би одоо. Чи яаш За одоо чи. Одоо одоо чи шүү дээ. Одоо Гэхдээ ингээд чамд яа би чам. А түмээ алцгаал. Let's go! Баригдахгүй мэн. Тэр ор задлж байгаа. Not my love. The kid is not my son. Яа ямар гоё бэ? Яа! 아저씨. 자! Энэ хоёр юм байгаа. Хоёр юм байгаа. Сонгох юм энэ хоёроос. Тийм. Гурванаас. Би юм бодсон байгаа. Та эхлээ түмэг асуудай. Оо бүр бичээд байгаа юм уу? Бичээсэн. Би яхан түмэг. За шууд ласлаас юм уу? За. За дундыг авлаа. Энийг үү? Энийг үү? Энийг авлаа штэ. Чиста хүрх азтай байлаа заяа. Өнөөдөр чингүү миний цүнх баригч юм. Энэ нь болохоор юу байсан гэж? Чамд гоё бэлэг өгөх гэсэн. Шампунь өгөх гэсэн. За одоо их Комор. их ажлыг хий юм аа. За чи энэ хоёр. За би энийг сонгоё. Дунд дураг нь биш. Миний толгойг барих. Гоё. Ямар гоё юм бэ? За миний цүнх баригч чи яасан дургүй юм. Үгүй ээ дуртай л. Цүнх баригч. Би ингэтэл чи ингээд яван заяа миний юм юм гэсэн угаасаа нэг тийм жоохон хатан зан гаргах гэж байна. Чи тэгтээ ингэж би одоо ийш тарах юу авах юм мэдэх хэрэгтэй байхгүй хамгийн гол. Би гэхдээ бас тиймэрхүү юм дээр сайн. За их ч одоо ус уухан цаашаа хар ус. Powerade уухад дасгал хийсэн биш. За энэ wine байх магадaltaй байна гэдэг ч юм уу. Баатара их Эрдэнэ хоёр. Ирсэн. Одоо за. Аа за. Сайн байна уу? Сайн байна уу? Хоёр ч хоёулаа нэг нь Монгол нэг нь Америк ковбой. Контрид дуулдаг. Сайн байна. Гоё. Тэгэхээр чи аягүй гоё зогч байгаа. Тийм шүү дээ. Гоё дуулах байхаа. Миний аягүй хайртай. Гоё дуулах байхаа тий өндөр магч. Аа өндөр магч. Одоо чи дуулах байхаа тий. Гэсэн чи таяр чи хэдээр дуулаад идэг вөлээ. Дансаа явуулсан. За гоё тайван гоё суураа. 260. Жоон чилэрч байгаа, чилэрч байгаа тэгээд тэгээд чилэрч аваад дуулж юм бол тайрын караоке бэлтгэсэн байгаа. За. За тэгш нь энийг талих бол яг чихэлдэж. За та одоо хоёр дагалдангаа хоёрох уу? Тэгээ нөгөө дагалдан болохоор энэгээр яг байдлыг ажиглаа хийж Тэгээ энэ тавир байж ах уу? Жоохон ерөнхий байдлыг ажиглаад уу? За ойлголоо. Ингээд бараг те. Чи толгойг нь барьж өгөөрэй. Барина барина. Манай эгч. Бар. Юу вэ? Аа. Thanks. Үгүй ээ. Одоо ямар хэцүү юм бэ? Чи Миний өөрөө яасан хэцүү юм бэ? Стилийг битгий заагаад. Чи өөрөө стил мэддэг юм уу? Үгүй ээ би зүгээр ингээ баймар байна. Чи өнөөдөр сосор баран болно гэж яасан? Бага юм бэлдсэн байсан. Йоо нөгөө нохой ч барьчих вдээ. Тэ. Сосор барам зүүдний гуйлга гэдэг байгаа шүү дээ. Аа, кола мола бэлдчихсэн. Аа. Зүгээр залгилаа шүү дээ гэж. Аа. За, болио, болио, болио. За. Sorry. Уучлаарай чи. За. Чи бол миний амч. За. За, уучлаарай. Уучлаарай байгаа. Юунд уучлаарай? Аа, та уурлаагүй юм уу? За, авлаа, авлаа. Тий, авалтаа юм аа. Юу чи уншиж чадсан. Ингээл нэг үүдийтэй хар өдөр хар малгай хүмүүс юм дээ. Өө би авахгүй надад чи. Би ингэхгүй тэгэхгүй гэл. Оо за. Чи сая тэнд надад тэнд агаа угаасаа гараагүйсэн зүгээр шүү дээ. Үгүй шүү дээ, чамайг ийм увдистай шүү дээ. Үгүй би яаж ийм увдистай гарах юм? Чи гоё л шүү дээ. Та нар ийм аймар увдистай дунд ганц хувцсгүй муу харагдана. Та нарыг дарна. Хувцсыг 10. А тийм. Тэгээ чатаас асууя. Та хоёр удаа магадгүй. Чат лостой хувцсыг үнэ. Юу вэ? Чи чатны танихгүй хүмүүс итгэх юм уу? Надад бид хоёрт итгэх юм уу? Хайртай ах, хайртай найз хоёртой. Юу? Чи танихгүй мянган хүнд итгэх үү эсвэл Би та нарт хайртай шүү. Аа, сая яг Майкл Джексон тэгсэн шүү дээ. Аав руу гарч ирсэн аа. Би үзэгч та нартай хайртай шүү. Гэж. Тэгэл аав байхгүй. Чи юу хийж байгаа гэж. Майкл Джексон үзсэн биз дээ. Recap, movie recap гэдэг. Сайн сайн. Гоё юм. Гэтэ миндэ айгүй хөөрхөн юм юу юм биш томооцсон биш тийм манай. Гол нь хүмүүжилтэй наа чи. Энэ чинь хүнээ байжсан юм биш. Би болио болио. Чи олон юм ярихгүй шүү дээ лослоо. Чи чинь миний юу лээ? Гар баригч биш ээ. Цүнх баригч. Цүнх баригч. Цүнх баригч. Одоо яаш вэ? За. Люсийг гоё самнаа тэр бэлэг нь тэнд тавьсан байгаа. За самнаад үс мүсийг гоё ингээд Ээ за За аймар хөөртэй. Яг нохойноос өөр юм байж болохгүй. Би нохойноос өстө өнгөлцөг шүү дээ. Тухай самнаа. Үгүй чи миний хэлсэн үгээр л За. За одоо хоол ирж байгаа шүү дээ манайхаан. Баярлалаа. Энэ За өөр юу? надаа энэ удаа тусч байгаа. Та нар идэхийнхээ юм яаж юм байсан шүү дээ. Энэ удаа самнаад өгч. Та нохойноос айдгүй үстэй. Үгүй чамайг чамаас л авсан шүү дээ. Үгүй яхаа би энэ нохой чадахгүй. Наа чи намайг харуул бүр бараг хазан шүү. Би зүгээр тэн дээр нөгөө нэг Чи хандаа Үгүй яг зөв болох бол манай сүмийн хайдаг. Аа гуйж. Үгүй би зүгээр хажууд чи байж хазуулахгүй. Үгүй. Чи өөрөө бэлэг нь самна. Хууд гууд агаа. Бэлэг чи намайг чамайг тэг хэлсэн шүү дээ. За. Би тэр хажууд чинь байж яа. За. Тэр бэлэг нь. За. Бэлэг нь. Тэр бэлийг нандаа. Очоод самна. Бэлэг нь. Самнаж мэдэх үү? Мэдэхгүй шүү дээ. Тэгээ зогсдог гэж. Яаж зогсдог гинэ андаа? Сам нь аль юм бэ? Ингэтэн зогсож. Мөө нөгөө талын. Аа. Ага барьж хүжвчнээс нь барьж. Дээрээс нь. Зүгээр ээ. Наа чи эргэж Зүгээр хэлээч тээ. Зүгээр зөөлхөн хэл андаа. Хамаагүй гинт чи зочоож болох. Йоо. Ой, наа чи хараад байна. За. Зөөлхөн очи. Зөөлхөн очи. Очооч. Очооч. Ойртож. Ундармаа чи өгсөн даалгавар штэ. Лослоо. Зөөлхөн зөөлхөн. Аа. Ээ яг ихгүй да. Нааш Одоо сайн гоё. Сайн гоё, сайн гоё. Сайн гоё, сайн гоё. Аа, самнаарай. Самнаарай. Цагаан ус хаячихсан шүү дээ. За газ самч газ самч. Аа, яг ч наачаа. Аа. Зөөлөн зөөлөн. Тэгэхгүй. Андаа чи нэг чигээр дээрээс доош авахгүй юу та? Дээрээс доошоо. Яг уртаар нь чи Аа Аа тэндээ хүчтэйгээ дарчиж болох юм уу? За уучлаарай. Тэ энэ Өөрөө энэ үс бүр нэлээ ноос хаячихсан юм шүү. Энийг өдөртөө гадаа унжаад За. Наа чи хөлийг орлцсон чи уурлаж байна. Аа, дорилгоо. Бүр ойрно. Аа. Аа. Жог энэ илэн энэ уснаасандаа бүр дарагдсан байсан биз. Ер нь Нохойнд уг нь хайртай. Даанч одоо ярдагдлахаас нь айдаг гэх юм уу? Та нар чинь хүүхдүүд ч үзэж байгаа хүүхдүүд аав ээжүүд үзэж байгаа. Тий. Гоё шүү дээ. Манай street За наа чи одоо бүр одоо тэвчээр нь алдагдчихаж байна. Болио энэ. Оо, Наа чи одоо жижигхэн багтаа бэлэн байдалд орч. Тэр их чи яа. Яваад тийм юм. Үгүй ээ наа чи яг ярдагдлаа. Дараа хэлж штэ. Өө яачих вэ гэж. Үгүй наа чи дайрах гээд нь. За басан те. Яа. Болсон манай. Тооц. За хэлээ. Яа. Би тэр юун дээр чи хөтлөө ингэсэн шүү дээ. 5 4. Тий. Тэр яг юу гэж утсан байсан юм? Тэр ингэсэн байсан байхгүй юу? Тэр чи юу боллоо? Хөөхөн гурван золигнууд вэ гэдэг юм, би хөөхөн гурван золбингууд вэ гээд тэрийг нь мэндээ өлгөж аваад чи өөрөө золбин бүр 5 шарын золбин гээд тэгсэн чинь бас л 5 шард амьдардаг болж таарад тэгээ их чи тэр яриа шиг гэсэн байхгүй. Тэгсэн чинь би өнөөдөр Тэгсэн чи шарын хэрүүлээ нөгөө нэг. Өө, тэр чинь ёстой 5 шарын алангаа алдсан шүү дээ. 5 шарынхан золбин биш ээ. Тэгээ зүгээр тухайн Йоо за баярлалаа да. За thank you. Bro, ended racism. Би тэгсэн цаана хүсрий гэдэг. Хэн бэ ханаа? Золбин. Золбин гэдгийг би хүсрий. Йоо. Золбин биш шүү дээ. Тийм ээ, тэр чинь аюу буруу уншсан байх шүү дээ тий. Золигнууд вэ? Золигнууд гэсэн баг буруу уншсан. Хөөхөн гурван золигнууд вэ гэдэг юм. Би хөөхөн гурван золбингууд вэ гинүү гэсэн чинь чи гэж аа тийм. Ганц удаа өмсөд үдчээ. Тэгэхээр зүгээр юм аа. Хогийн маань энэ чинь ингэ. Оо, Тэр Одоо бүр шал өөр болж штэ. Ингээд болоо юм шүү. Тэр нэ нэ. Гэхдээ шар үсч ёстой чамд зөгтөх байсан юм байна. Үгүй гайгүй л байсан шүү дээ. Чи шал өөр царайтай. Хар үс бүр аймар гоё байсан. Та миний хар үсийг харж байгаагүй юу? Тэр бол шар үстэйг чинь хараад өглөө. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Манай энэ фильмийн хамгийн залуу. Одоо баг хэдтэй билээ? Сайн байна уу? 19. 19. Оюутан. Гэхдээ манайд ингээд чөлөөт цагаараа ажилладаг. Тэгээд Волонтер гэдэг гэсэн үг юм уу? Яг талзамлчлаа. Цэр цэр. Оюутан зэрэг. Аа. Гэхдээ би зүгээр за чи нэг оо гэж байгаа. Та хоёр хоорондоо барилдсан. Оо, оо. За юу? Юу төсөг нэрээ? Би бэлтгэлгүй байгаа. Гэхдээ би бол мэх мэт барилдах уу? Барилт. Оо. Тэгээ манай энэ фильмийн За, үзээтэй юм болох чинь шүү. Даадаг заяо. Тэгээ бид нар чи ямар харилцаатай гэлээ? Ээж хүүгээ. Ээж хүүгээ харилцаатай гэж байна. Танаа л осол юм шүү. Манай л осол байсан, танаа л осол. Манай л осол. За юунд үзэх юм? Юунд үзэх юм? Та ер нь дайсан юм байна. Нааш. За авдар би юунд үзэх үү? Аа за. Даваас даваас. За авдар би. Оо. Би яаж Чи хожуулаа. Чи хожуулаас би л. Чи хожуул чамайг оюутан цэрэгт явах чинь бид нар бөөнөрөө эргэж очино. Вау. Нээрээ юм уу? Нээрээ. Яг явхаас өмнө үү? Үгүй очсоны чинь дараа. Тэнцээ чи очиод эргэлт авдаггүй шүү дээ. Үгүй тийм үү? Тий. За хоёр дийлээд тэгж байгаад ингэ ярьчих. За яг тэгж хоёлаа ярьчих. За нэрээ удаа шүү дээ. Үгүй яа. Нэрээ удаа шүү дээ. Чи гайгүй гэдэг чинь би чи мэднэ шүү дээ. Ухаан. Чи өнөөдөр ухаантай хүн шүү дээ. Гар чи өнөөдөр ухаантай хүн. Чи миний яаж унгаалаа. Чи угаасаа нэг аваад чи дайчин. Чи дайчин туслаа. Чи дайчин. Итгэхгүй байгаа юм уу? Өнөөдөр итгэхгүй байгаа. Чи дайчин. Би чамайг итгэж байна. Итгэж байна. Итгээд итгэж байна. Итгээд нь шүү дээ. Энэ дээр барьж болох юм уу? А болно шүү дээ. Чулуун дээр үү? Яа за тархи толгоогоо самхад дээр. Хоорондоо харин зөөлөн унаж чи. Зөөлөн унаа. За. Чи унана гээд энийг бүр унахаар. Үгүй унах юм уу? Унах юм уу? Ялцсан байдаг тий. Зүгээр гайгүй. Гэхдээ яг хуу сайн байж магадгүй бас мэдэхгүй энэ хүнийг. Эрэг бүү бас. За юу? Наа чи. За манайхаа бүх юм барьлаа. Хэцүү байна даа. Хүү. Юу хийх вэ? За халаа. За хожоол авдар бий шүү дээ. За андаа come on. Итгэж шүү андаа. Нэрээ бодсон шүү. За андаа чи өнөөдөр би шүү дээ. Яг хуу гутал жоохон зүгээр гүү зүгээр. Юу гутлууд андаа. Чи өнөөдөр эр хүн байхгүй юу? Чи өнөөдөр эр хүн байхгүй юу? За тэгэхээр нэг жоохон Зөв. Зүг штэ. За. Их чи мик өг цаашаа. За зүрсээ. За баруун талаас бас нэрээ одсон штэ. За эвгүй л гоё юм явна штэ. Гоё явна штэ. За манай үзсэн байна уу? Аа одоо Юу фильмийн залуу бөөхөө. Баги. Хүү ба би чи айлын болох гэж штэ. Одоо болохгүй. Ласлаад юм чи. Ирээдүйн Монголын маркетингийн Яна манайхаа. За ирсэн үү? Аа. Аа. Танилцуулах юм уу? За энэ талаас та бүхэндээ JWU-гийн стримийг төлөөлөн Лосол Данзан. Тэр ялагдаж үзээгүй. Түүхэндээ 40 удаа ялсан байгаа. Нэг ч унаагүй. Нэг ч давагдаж үзээгүй. За. Яна баги зүгээр болгоомжтой за битгий нэг ягараа. Чи бол болгоомжгүй. Чи бол зэвүүн. За. За. За, эвгүүдээ. Эй. За эвгүүдээ лосч удгаад орд юм да. Эвгүүдээ өгөн нэрээ удаа шүү лослоо. Боёо. Наагур ой. Яна хоёроо хоёроо. Ой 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 ухаа. Лослоо. Нэрээ удаа лослоо. Лослоо. Чи өнөөдөр ирэх хүн байхгүй юу чи? За найз чинь бөхөрл чинь юу гэж бодож байна чи? Баги. Яа манай бүс бүксийн таралт угаасаа. Бөгс нь ч угаасаа бөгс нь Америк бөгс гэдэг юм да. Лослын бөгсийг бас ард түмэн мэддэг юм да. Логи. Тэр бөгс бас эмэгтэйн байхааргүй бөгстөө. Ухаа! Ухаа! Худаг! Яна ямар аймар юм бэ? Баги уучлаарай. Ямар гоё. Бас эвгүй байна та. За хоёр тал хоёулаа барьцаас. Ой! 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 Яасан хэцүү бай? Юу вэ? За ёстой Монгол наадлагыг бөхгүйгээр төлөөлөхгүй билээ бид бүхэн. Эрхэм манай наадамчдаа та бүхэндээ гайхалтай бүхийн барилдааныг үзүүлж байгаадаа баяртай байна да. Яг юу юм бэ? Юу вэ? Хоёр талаас бас нэгнийхээ өмдийг ёстой айгуу татсан байгаа харагдаж байна та. Эмэгтэй хүн цааш болох байхаа эрэгтэй хүн. Ой. Ухаа Америк бүксэл гэдэг юм да. Лослын бүксийг одоо ард түмэн мэддэг юм да. За за. За. За одоо нэг шийдсэн юм хийхгүй бол энэ тоглолт одоо яах гээд сунжрах гээд байна. Багигийн бүксийг хэн зогсоосон? Амарсан, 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 цуцсан, хоёр талаас хоёлаа цуцсан, цуцсан, явах гээд байдаг. Ухаас өшөө. Баги. За ёстой оройхон гараа ширүүхэн тайрна гэдэг юм да. Манай лосол одоо сүүлийн мэхээ хийх ёстой гэдэг юм да. За энэ чиг ой. Ёстой нэг барьцаа нэг барьцаа нэг батэрдэг юм да. Одоо ард түмэн мэдэн сумын бас гайхалтай хүмүүсээр ч одоо бэлтгэгдсэн бүх юм байгаа. За ёстой улам үзээтэй болоод байна да. Цаг минут өнгөрөх тусам улам хүчтэй болж байна. Энэ тоглолтод одоо хэнийхэн талд орох нь уу? Нэг алдар пиво авах тоо эсвэл одоо юу фильмийн талд орох нь уу? Тэр бөгсөл бас л эвгүй харагдаж байна та. Тэр бөгсний карма бол нуруу руу гараад ирсэн байгаа харагдаж байна. Хэцүү байна дөө. За за та хоёр болих юм уу? Юу ч их чи та дайн эхлүүлчихээ та болж болохгүй та. Үгүй удаад ш. Сая лосол одоо гоё юм хий шийдсэн. Шийдсэн. Ваа! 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 Ухаа! Ухаа! Аа! Боох юм уу яах вэ? Боох юм уу? Боол гэж боол гэж штэ багш. Боол гэж штэ. Манай бүх боол гэж штэ. Боол гэж штэ. Боох юм биш штэ. Өө чи дахимаа өгцөө. Би та унц сур, ялагдал сур. Босоогоор Яа чи ихтэй сайн сайн үзсэн. Чи яг манай урдаа дайчин мөн мөн бэ те. Мөн байгаа. Бид гурав бол хэн чадахгүй нэр шүү. Нэр шүү. Чи яг би бол манай талын дайчин байна шүү. Багийн та яаж шагнах юм бэ? Чи удаад тэслээ. Чи сайн бай. Бид гурав байсан шууд би бол за болиг сая зүгээр айлын аз. Ягтлан багийнхаа шагнаарай. Чи ялах ёстой. Жинхэнэ маа чи бүр аймар шаглаа. Чи өнөөдөр маш сайн барилдлаа. Маш сайн. Чамар бахархаж чинь. Нэр аймар Тийм болохоор чамд авдар пи биш авдар кола өглөө. Төв. Аймар байсан уу? Үнэн байхгүй юу? Миний зүгээс. Хүний минь муу заяа. Үнэн байхгүй юу? Үнэн. Чи сайн байсан. Гуниглах юм байхгүй. Мундаг гоё. Чи яагаад хичээд байгаа юм бэ? Аав наатгаа. Ер. Ер. Ер яриад өг улаан малгайтай залуу минь. Чи ер нь чи хэн юм бэ? Та одоо газартай минээс 75 одож газартай шаарл биш яа. Яваад I was born in Yuba City. Shit like that. Жинхэнэ хар цустай. Чиний дууны карьер чи хэзээ эхлэх гээд байгаа юм бэ? Яасан дуулж өгдөггүй, клип хийж өгдөггүй. Дууны карьер үү? Дууны карьер энэ жилээс эхэлнэ. Энэ жилээс дуулах нь бигийн дуучин болно чи. Би дууг мэднэ штэ. We talk about fashion. Тэр дууг. Мөн биз дээ, мөн биз дээ. Тийм. Та хэд маань бас Жигүүгийн лайв дээр сайлтаа сонсон байхаа. Тэгээд удахгүй бас шинэ уран бүтээл дээр уулзцгаая гэж бодож байна. За гэтээ мэр ёо. Гүү чи бусаа ав. За ах юм уу. Чи өнөөдөр юм ярьлаа. Чи өнөөдөр юм кемпинг стрим дэрх ямар байна? Аймар гоё амьдрал дээрээ чи юм ирж байгаа юм шүү дээ. Харин тийм. Энэ гэхдээ нэг тийм юу вэ? Шууд тэрэлж бай бүгч. Аа, хой. Нэг тийм онцгой. Хажуудаа хаустай. Доошоо хар даа. Чулуу. Аа. Суудалтай. Аа. Тийш гараж руу удахгүй. Тийм, ийш гараж тэгээд ямар гоё гоё машин байгаа юм бэ? Үнэн байхгүй юу? Тийм. Үнэн байхгүй юу? Янз янзын маш гоё гоё машинд байна. Үнэн. Ихэ манай fashion designer, fashion designer. Shout out to Ихэ. Одоо мань жоохон дизайнер шиг байх. Та хэд одоо Өө нэг юм дээр нь дараа наа. Тэгэхээр Мишель Амазонког дэлбэлэх. Хөө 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 хөө. Оо. Жокэ гэсэн. Зөв. Fashion дизайныг хийж байгаа. Тэгээд дээрэс нь ихэд кокрол та нар их хувцас авч болно. Тийм. Стоконд аймар цөөхөн хувцас гарна, fashion хувцаснууд. Тэгээд ихэд кокрох юм бол ихээ их хувцас гаргаж өгч чадна гэсэн үг. Тэрийг ихээ шийднэ. Ихээ энэ талаар юу гэж бодож байна? Хүлээлт ямар байна? Тэгнэ. Нааш. За маа бүжигчд байна, энэгээр ингээд маа бүжигч Поппи Халк байна, Электро Мишель, Электро Мишель юу хийгээд байна? Сайн байцгаана уу? Намайг Мишель гэдэг. Би бүжиглэдэг. Японы тэмцээнд орчоод ирсэн. Японы тэмцээнд орсон байна, гоё. Цаанаас Электро байна. Халина. Халина байна. Электро өслөн байна. Поппи Халк байна. Үгүй сайн уу? Үн сайн уу? After party. Аа, AB crew гэдэг. After party crew гэдэг хамтлагт байсан бид нар дандаа юм болгоны after-ыг хийдэг тийм хамтлагт байсан. Тэ. Толоо байна. Бас электро бүжиглэдэг. Электро бүжгийг хөгжүүлж байгаа залуучууд байна. Энэ поппинг төлөөлж бас хүн ирсэн байна. Энд бас squads-ыг төлөөлж бас хоёр хүн ирсэн байна. Энд бол архийг миний архидалтыг төлөөлж нэг хүн ирсэн байна. Өнөөдөр миний өмнөөс бүгдийг уuna. Би өмнө надаа уухыг хүсвэл гитээтэй эхлээд уу. Би ууж чаддаггүй. UBC alcohol life aka shit like that. Барьцсан. 5 дээр сойл. Воу воу воу. Стрим эхлэхээс өмнө PV P ерөнхий уул хэзээ вэ гэж асуусан анхны хүн. Боолуудтайгаа нэг баг гэсэн. Зүгээр. Би тайлбарлая. Би хүүхдтэй байж Сайн уу? Манай Светлананы стартын баг. Тэ гоё тэ. Тэр энэ хоол одоо энэ залуу чи хараа энэ UB catering-ийн үүсгэн байгуулагч ийм жоохон та нар одоо хар тариа. Өөрсдөөс ич. Өөрсдөөс ич. Ичмээргүй байна. Тэгээ гоё хоолыг тайлбарлаад өгөө. За. Тэгээ. Ямар гоё юм бэ? Ямар тансаг юм бэ? Би нөхрийгөө дуудлаа. За чи гоё танилцуулаарай. За тэгээ өнөөдрийн үндсэн хоол нь гэх юм бол cheese chicken roll байна. Тийм, chicken roll мөөгний соустай. Энэ болохоор pork belly гахайн цорой. Гахайн цорой нь болохоор ингээ амтлаад 3-аас 4 цаг амталж хамгийн багадаа байж байгаа шарх шүүгээнд болгодог хоол байгаа. Энэ болохоор beef stew гэдэг хар пивийн дарж болгосон хоол. Хар пив. Хар пив. Yes. Тийм, энэ болохоор гэр агаар шарсан төмөс амталсан будаа. Ratatouille. Энэ чинь ингээд десерт finger food байна да. За сайхан оролцоогоорой. Баярлалаа. Баярлалаа. WUB catering chat. UB catering. Тэр аргаар чанс. Энэ юу үхрийн юм уу? Yes. Воу. Хар пиавн. Дарсан. Дарсан. Бол биш шүү дээ. Рататули хийж чадахгүй шүү дээ. Зүгээр хоо хэвтэй. Хаш тэгээ юу юм уу? Тэгэл хулуу молоо. Тэгээ би hash brown дургүй. Хаш хулуу тэгээд юу өстэй. Хаш хулуу тэгээд нөгөө юу гэдэг лээ нөгөө чинь. Юу помидор. Тий. Үнэн шаа. Тэгээ үнэн. Та өстө зөв юм биш шүү. Аами хаана? Тэг чи наадахаар үнэндээсээ хэлсэн үү худлаа. Үнэ үнэ ага үнэ. Чи надаа угаасаа дургүй тийм. Юу яриад байгаа юм бэ ага? Би чамайг мэдсэн. Хамгийн дуртай та штэ. Тийм үү? Ой, юу? Хамгийн дуртай би гинэ. Би бяр. No бяр. Үгүй хамгийн дуртай хоёулаа бид хоёр хоёулаа хамгийн дуртай нь би явахгүй тэгэл болоо. Тэр би хоёр хоёр. Тийш Crazy Talk хайрсан байна. Өнөөдөр бид нар гайхалтай тоглож үзүүлэх гэж байна. Аха та одоо шууд чанга дуу тавиад тэ та аймар юм шаалаа. Наад Crazy Talk гэж байна. Та клип тэр үзлээс баг сүүлд нөгөө нэг Японд дуутай тэр бүр аймар тий. Би бүр тэрэндээ гэртээ нэрэн гэсэн бүжиглэсэн шүү дээ. Don't even ask. I thought you want more every time. Baby, you know the goal. So do anything for me. I'll be a little time. No, no, just like you right now. It's so crazy, your love's Come on baby, oh one shot, one shot. Oh baby. Come on baby, oh one shot. Let's go. Whoa! Мэргэшсэн залуучууд хийж байгаа болохоор саяхыг хэн ч дуурайж болохгүй. Тэгээ та гуравтаа баярлалаа гэж хэлээ. Аа, юу штэ чи ямар Урмаг чи юу ундаа надад баривч ба. Чи өөрөө барьсан юм шүү. Надад ингэж ундаа сая. Аа, тэгвэл ингэж заяа. За, три топ гэж яг нэрлэсэн бэ? Три топ гурван мод юм уу? Мод. Топ гэсэн дээд. Тэгээд өөр өнгө аваад ирсэн яа. Модны дээд юм уу? Модны дээд. Модны дээр юу вэ? Аа, бүр орой дээр. Аа, яг үнэ. Аа, бүр чангаан. Тий. Энэ юм байхгүй юу? Три топ Үнэн байхгүй чи, үнэн байхгүй. Харин Үнэн байхгүй. Үнэн байхгүй чи. Энэ нөгөө гоё цэвэр алюминий жүүс гэдэг байхгүй Америкийн. А тэгэнгүүтээ тэр цэвэр алюминий жүүсээр ахиад жүүсээ ингээ гоё хийчихлээ. Тэгээ ахиад тийм гоё ундаа гаргачихсан байгаа байхгүй. Энэ чинь 100% гэж штэ. Аа, яа. Цэвэр шүүс юм шүү. Три топ гээл зэ. Үнэн байхгүй. Үнэн байхгүй. Үнэн байхгүй чи. За мэдээ яаж юм зүгээр. Тэгээ чи юу их шинэ юмнууд Би өөрөө дандаа асуудаг байхгүй юу? Би асуулгасан чи сая гацж шээ. Тийм үү? Маа хүн хариулаа. Дэлбэрж байна. Толгоогоо барьж. Три топ гэж та нар уугаад энэ болохоор цэвэр алюминий жүүс нь. Энэ болохоор хийж Америк. За чи амсаад Би нэг check out хийж. Би юмыг бол яг Энэ айгүй мундаг. Жинхэнэ үнэ. Үнэ. Муу муу үнэ. Яа хөөрхөн дүүгийнхээ царай маринд нь дасаад байгаа шүү. Тэгж байгаа шүү дээ. Ой. What? За. За чи амсаад. Энэ чинь тэгээ жоохон газтай юм уу? Тий. Газтай ундаа. Жоохон газтай юм. Газтай ундаа. Аа, зүгээр. Яг юм бол Энэ миний үнэ Аймар гоё юм байна. Тэгээ три топ чинь нөгөө орой дээр нь ургадаг алюминий хамгийн одоо шилдэг сортоор нь хийсэн. Зөв. Таны сонголт юм уу? Таны сонголт. Та нарыг ирнэ гээд би тэгээд дандаа Тэгээ үнэ гоё болчихжээ. Нүд нь айгүй гоё болчихсон. Би л одоо тэрэн дээр л би энэ байг дээр л хэвтэх дуртай. Бусдаар бол сайн ялаа. Одоо гоё байл та. Ямар гоё юм бэ? Сайн сайн. Тэр үнэн байгаа сте. Үнэн байхгүй. Би сурцсан яа. Орой гэртээ ороод нөхөр маань яасан гоё болж ин тэр үнэн байхгүй юу гэдэг. Зөв. Тэр наа чи чи өөрөө үнэн байхгүй. Үнэн байхгүй. Тэр хөгжим авчихсан. Явах уу? За гоё бүжиглэн. Сайн яваад бүжиг. Би хичээдсэн. Яг хичээд байгаа. Танай орчин дээр шүү дээ. Эхлээд би өстө ална гэж бодохгүй өөрийгөө. Бүжиглэн би чи яарал. За манайхан бүжиглэн болж байна гэдээсэн чинь танайх нэг бүжиглэсэн чинь би бүр аа ийм байд юм гэж бодсон шүү. Нэг дотоо сая бигийг бүжиглэсэн. Би бүжиглээ. Би хаана? Би зүүн бэнд гэж. Гэж гэдэг шүү дээ. Арман нэг бүжиглээ. Арман ч бүжиглэж шүү дээ. Ямар ч би бүжиглээгүй. Арман ч өөрөө бүжиглэмээр байдаг уу? Айгүй том болцоо шүү дээ. Уг нь надад шүү дээ. Чицэн юм уу? Чицэн хүртлээ надаас. Үгүй яана чи чи бүр хамаагүй дүү шиг юм харагдчих шүү дээ. Би сая би хэдүүстэй адилхан гэж байна шүү дээ. Би энэ хэдүүд дагаа яваад байхаар тэгэн шүү. Үнэн байхгүй. Залуу байна. Мэндэ ойр нэг амт ус ямар Аа? Ойр нэг амт ус ямар юм аа? Ойр нэг амт ус. Ямаа биш ээ. Би мэднэ. Ойрлоо юу? Ойлоо юу? Юу орсон юм? Мэдэхгүй би мэдэхгүй. Амт ус ямар амт ус? Тэр рандом анд нэг амт. Ямак. Биш. Нохой. Ямар амт ус ямар амт ус? Нохой. Биш. Ямаа. Ямар хэцүү юм бэ? Юу солиор. Хариулт яагаад асуултын хариулт та нар мэдчихэв. Ага надаас нэг асуулт асуу даа. Чи хэдэн он төрсөн бэ? Би юу? 2000 1998. 1998. 99 биш үү? Биш. 98 билээ. Хоёр дахь дээр бүр жацаас чи бүр ахаас ах надаас шүү дээ. Үй, юу яач манай энэ SH нөгөө үс арчилгааны газрын энэ менежер хүүхэн чи хараа. Чи юу дээр дэлгээ өгье гэнэ реклам сурчлагаа. Рекламны цаг. Би бас энэ өндөрлөгөөс эргээд харахад бас төрөж сайн яаж баярлалаа гэж хэлэх зүйтэй. Тусал дэмжижсэн найз нөхөд болон бас бүгдэнд баярлалаа гэж хэлэх нь бас зүйтэй байна. Өнөөдөр бас үнэхээр ивентийг гайхал болгож бас өндөр багштай маш их баярлалаа гэж хэлэх. Үнэхээр их гайхалтай бэлгүүдийг бэлэглэж байгаа бас хамтран байгууллагуудад бас маш их баярлалаа гэж хэлэх зүйтэй байна. Үнэн байхгүй юу? Би сурцсан. За чи одоо наадах нэг олон юм хэлэхгүй зүгээр л өгчих юм уу? За би хэлчих. За энэ хараа. Тэгээд Үнэн байхгүй юу? Энэ ингээд үсэндээ түрхэд чи угаачхал чиний үсэнд тэжээл болчихно заяа. А тэгээд нүүрэндээ түрхчихэд нүүрний чинь тос болчихно, биендээ түрхчихэд биений чинь тос болчихно. Моторын тос юм шүү дээ. Моторын тос. Бүх энэ хараа эмэгтэй хүн биш түрхчдэг хөдөө явахдаа. Наа чи моторын тосоо нэг чи. Тэгээ моторын тос. Энэ Хэд барь хөөс. Энэ хөөс. Хир баригч. Хэв баригч. Хэв баригч. Гэхдээ нөө нэг юм зузаан ингээд дараалахгүй. Тэгээ чиний үсийг яг байгаагаар чинь босгоно. Оо баярлалаа. Тэгээд манай Чимка гээд манай бас хөөрхөн дүү байгаа. Бид тэр хамтарч оруулж ирдэг. Чимка W Чимка. За энэ болохоор баалам, уруулын баалам гэдэг чинь үсний баалам. Өдрийн цагаар явж байхдаа үсэндээ түрхээл явхад гоё үнэр үнэртэл үсээ чинь гоё хамгаалан явчихна. Шороо тосноос үнэн байхгүй юу? Үнэн байхгүй юу? Айгуу. За хайрцаг бэлэглэе. Хайрцаг минийх юм уу? Ямар гоё юм бэ? Тэгээд бусд нь чи юу өгнө лээ? А бусд нь нэг тамхи өгчих гэлээр явуулчих. За нэг Оо! Оо! Ингээ өгнө штэ тий. Тосол. Тий. Үсний тос юм уу? Баалам. Хэрэггүй шүү дээ. Яадаг юм бэ? Цуг ирсэн эдд нь өгье гэсэн. Дахиад өөр Юу яа? Хийчээ. Үгүй шүү дээ. Энэ өөрсдийнх нь шүү. Үгүй наад чи хямдаж чадахгүй. Аа, за. За одоо тэгээд бүгдээрээ Лослын шүлгийг сонсгоё. Түмээ тухгүй юм уу? Үгүй шүү дээ. Түмээ хаана? Тэр одоо юу хийгээ явж байгаа юм? Зулаа гээд энэ битэр манай менежер. За камерамен. Наа чи хүн биш шүү дээ гэсэн шүү дээ. Чи энд хүн хараад байгаа юм уу? Энд хүн хараад байгаа юм уу? Oh my god. Оо. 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 Баярлалаа. Манай эзэж Монгол тэгээд Instagram хаягийг бүгдээрээ дагаарай. Аа ямар сэргэлэн юм бэ. За баярлалаа. Бүрдээ явах бол бүр айгүй яагаад юм. Сэргэлэн юм. За одоо болчихно уу? Оо мэ. Яна нэг аймар уйлуулгаа яваад унах юм. Мэ энэга. Нэг. Яг микэн дээр жоохон өөр нэг сар шинийн өглөө за болох юм. Өө штэ чи. Яруу найрагч шиг авдаг шүү. За мэдэхгүй ямар ч өөрийнхөө мэддэг нэг ганц шүлэг л явчих. За. Сар шинийн өглөөн айлын бүсгүй шар дурдан бүсээ алдалж байгаад оров. Шанх тавьсан үсээ элбэж байгаад толдвоо. Шавхийсэн нуруугаан хотойж байгаад дэрэгвэ. Дөрвөн босоо нуглаастай хүрэн торгон дээлийн долилцохоор нь үзэгдэх арзгар хурган дотор хажуу талдаа товчтой шүгэр дүүхэн хороом хазгай дүүхэн тавьсан хар манж малгай өндөр дүүхэн нуруунд нь зохино гэдэг нь вэнли. Өчигдөрхөн энэ хүүхэн ямар шуухан хүн байлаа. Өрх гэрийн доторх нэргүй нэгэн зарцаас өнөө харчуултай ялгаагүй иргэн болоод гарчээ. Зочилж ирсэн айлдаа дуутай шуутай угтуулж зоогөрсөн ширээний суу суу гэж өрөөлөн ихэнх өдрийн турш эр хүнээс дутсангүй инээж нэргэв гэнэ хундаг өргөв гэнэ. Эр нөхрийн хаанчлал нэгэн хэмийн дэврэлт энгэр хормойн салбархай тостой дан тэрлэг эрхэн тэнцэн хүүхдүүдтэйгээ хашгичиж байдаг хэрүүл өргөөд даагдаж өгдөггүй усны том төмпөн өчнөөн шүүрдээд арилдаггүй хог шороотой шал ард нь холоон хоцорч ахиад тийшээ очихгүй эрх олсон юм шиг санажээ. Наран тонгойх үед айлын эхнэр харив нарийн ширийн гоёлоо авдрандаа эвхэж хийв. Даарч зударсан багчуул нь уйлан шуугин иргэн далан задгай ажил гэрт гадаагүй угтана. Даян дэрхийн өндрөөс далайн ёроолд унаваа дараа жилийн цагаан сар хүртэл 365 хоногоо. За чаа. Өнөөдөр стрим даавч та бүхэндээ маш их баярлалаа. Стрим таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Бүгдээрээ subscription аваад үзээрэй. Удахгүй YouTube дээр орно. YouTube дээр үзэж байгаа хүмүүстээ хэлэхэд бас бүгдээрээ like дараад subscribe дараад үзсээр удахгүй бас гоё гоё стрим өдөр хамтдаа уулзъя chat. We gon lit chat. We gon lit түмээ. Ална өстэй. Let's fucking go man. Гоё. Гоё стрим үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Үнэхээр тулгалаа хэдүүлээ. Chat. Crazy. Диплом авсан. Party party чинь шүлэг явсан. Гартай хүмүүс ирсэн, барьцаалуулсан. What the fuck те. Юу ч болоод байгаа. За. Тэгээ стрим дууссан.